Хай, сайн уу? За бид нэр Anir Kids Club дээр ирсэн байна. Ямар учиртай газар вэ гэхээр бүгд нэг удаа хамт оръё. Маш гоё газар. За, хай, сайн уу? За, баярлалаа. Яг цагтаа ирсэн. Энэ мик эхлэх зүйлч тэгж байгаа хойлоо яг яриагаа. За, бид нар өнөөдөр Anir Kids Club-ыг үзэгчдэд танилцуулахар дээрээс нь энэ хүүхдийн ямар хүмүүжил явагдаж байгаа вэ? Ямар сургалт орж чадлаар ингээд тантай тухтай ярилцснаа. За, энэ үүдийн хэсэг нь танилцуулаад явчих. Энэ манай ресепш үүдийн хэсэг байгаа. Хүүхдүүдийн маань хуцаа хийх шка болон номын сан байршуулсан байгаа. Энэ хүүхд хүмүүжлийн талаар номнууд бол эцэгчүүдэд зориулсан номнууд. Хүүхдүүдийн сургалтанд байгаа үед нь эцэгчүүдний энэ ч нэ номоо уншингаа кофе уух боломжтой орчин бүрдүүлсэн байгаа. Мөн манайх энэ ч нэ ном борлуулдаг бөгөөд одоогор манайх санхүүч гэсэн номыг аль биесний эрхтэйгээр борлуулж байгаа. Цаашдаа ч гэсэн олон номыг хүүхдийн хүмүүжилд зориулах номнуудыг борлуулах төлөвлөгөөтэй байгаа. За одоо тэгвэл бид нэр үүдийн хэсгээс татгшаанаа яг сургалтын төлөвөөр. Энэ болохоор манай номын сан байгаа. Энэ хэсэгт хүүхдүүд маань заримдаа бас ганцаараа дуулж ном унших сонирхолтой байдаг учраас тэр хүүхдүүдэд маань зориулан унших булангийн ингэж хийж өгсөн байгаа. Үгүй ямар гөрхи ингэ хүүхдүүд энэчээс авах юм тий. Маш дуртай байдаг хүүхдүүд яг нэг нэгээрээ ороод ингэ суухаар илүү төвлөрөөд. Тэгээ дээрээс нь манайх энэ ч нэ англи номнууд бас оруулж өгсөн. Монгол танин мэдхүүн номоор илүү хөгжүүлэх дээр анхаардаг байгаа. Өдөр олгон манайх 15-20 минут ном уншиж өгдөг. Хүүхд ямар ч төрлийн хүүхд байсан ерөөсө хүүхдийг номоор хөгжүүлнэ гэсэн хөтөлбөрөөр манайх хэрэгждэг. Юуны сургалтын төв хаан талаар хэдүүлээ дэлгэрэнгүй ярий. Манай сургалтын төв маань өдөр өнжүүлэхдээ хүүхд хөгжлийн төв гэж яВДэг. 5-8 насны хүүхдүүдэд зориулсан байна. Энэ нас маань бас их утга учиртай. Яа 5-8 нас гэсэн гэхээр одоо хүүхдийг маань цаашдаа энэ хүүхд 12 жил сургууль сурах хэрэгтэй учраас 5 нас бэлтгэл ангиас нахуулаад хүүхдийг аз жаргалтайгаар суралцахад юу юу чухал юм бэ гэдэг үндсэн дээр 5-аас эхлээд 8 насны хүүхэд хүртэл нь хүүхдэд зөв хүмүүжлийг нөгөө зөв танин мэдхүүг нь өгчих юм бол хүүхд маань цаашдаа өөрөө бий дагаад аз жаргалтай суралцагч болох юм байна. Тийм зорилгоор яг насны лимит нь тавьсан байгаа юм тийм. Тэгэхээр бэлтгэл анги бол маш чухал. Анхнаасаа хүүхдүүдэд сургуулийн орчныг нь танилцуулаа. Яагаад сурах гэж байгаа, сур шалтгаан нь юу вэ, сурснараа чамд ямар ач тустай юм гэх мэтчлэн мэдээллийн хүчээр хүүхд маань илүү сонирхоод яг нүнэ хүүхдийн таньж мэдэх суралцах явц нь хамгийн өндөр байдаг учраас хүүхд маань яг сургуулийн орчинд очихоороо яг өөрийнх нь дуртай, өөрийнхөө сонирсон зүйл рүү илүү тэмүүлээд сурах орчин нь бүрдээ, дээрээс нь багш нар нь ч гэсэн илүү хөнгөн болоо явждаг гэсэн. Ямар ч ойлголт өгөхгүйгээр хүүхдээ за одоо энэ сургууль шүү та бодно физик хийн ингээд ингээ заагаад өчгөр хүүхд яа би хийх ёстой шалтгааны мэдэхгүй яа би ингээд нэг эцэглийн шаардлагаар сураад тахаар хүүхд маань өсвөр насн дээр очихороо өөрөө бие дааж суралцаж чадахгүй шахалтаар дандаа сурах гэдэг болчихдог. Тэгэхээр зэрэг хамгийн чухал нас нь 5-8 нас маань яг эцэгхийн оролцоотой багшийн оролцоотой тойрог хэлбрээр энэ хүүхдэд маань зөв мэдээллийг өгчих юм бол өсвөр насанд орчоо би дахтай хүүхд маань зөвхөн болоод цаашдаа өөрөө бие дага аваа юмаа л гэсэн. Бичээ суугаад уншихаар ийшлэнгүүд галтгаа нэг юм байна тий. Тий энэ галтгаагаар болохоор одоо нөгөө эцэгчүүд маань зориулсан. Өөртөө өгүүлчлээд хүүхдүүдээ сургалтанд орсон хойгоор нь кофе цай уугаад номоо унших боломжтой байсан гэсэн үг. За энэ ч бол амар гоё өрөө баг шиг байна. Зя хананд легог байршуулсан байна. За энэ бол ерөнхийдөө бас нэг хөгжүүлэх хичээлүүд нь орох юм уу тий? Айгу. Тий, одоо энд танин мэдхүүн хичээлүүд орно. Хүүхдүүдэд зориулаад одоо энд зураг зурах хэсэг болон танин мэдхүүн хичээд бэлтгэл ангиуд, бага ангиудын маань хичээллэх
өрөө байгаа. Яа энэ бол яг бүх юм бүх төрөл одоо жишээлбэл нөө биеийн хөдөлгөөний одоо ингээд хөвбий хөгжүүлэх юм гэсгүүд байгаагүй энэ талтаас урлаг биш үү тий. Тий одоо хүүхдээг ер нь яг хичээл хийгээл яг ширээний ард суулгахаас илүү тоглонгоо хөгжөлтөнд зориулж илүү хөдөлгөөн хийгээ хичээл рүүгээ ороод тоглоод хичээлээд илүү чөлөөтэй байдлыг би болох гэж ингэж тохиулсан байна. Би энэ бол амар хөөрхөс нэгдэт байгаа байхгүй юу? Наралтай яан олон хүүхд ингээ олсоор тийш авирх нь вэ? Хоёр гараараа энд ингээ зүгтэх нь вэ? Энэгээр хөлөөрөө ингээ зүгдээд унжиж болох нь вэ? Тэ ингээл авираал хүүхд амар олон талаар ингээ сургалтын цагийн хувьд яг хэдэн өдөр 7 өнөөгт хэдэн цаг сурах юм бэ? Манайха бэлтгэл ангийн хүүхдүүдээ өглөө 8-аас орой 6 хүртэл 5 настай хүүхдүүдэд авдаг. А 6-наас сургуульд орсон хүүхдүүд маань одоо намраа сургуульд орохоор өглөө өдөр 1 цагаас орой 6 хүртэл ажлын 5 өдрөөр. А хагас бүтэн сэнд бол манах нэмэлт сургалтуудаа явуулдаг. Шатар, төгөлтөр хуур, англи хэл, ном уншлахын клуб зэрэг бусад хөгжүүлэх төсөл сургалтуудаа бол явуулдаг. Тэгэхээр одоо хүүхдүүд одоо манай хөт шилжүүл ингээд 5 настай лаг ирэх юм бол хүүхдээ дотор нь яг аль чиглэлээр яаж хөгжүүлж яаж байгаа вэ гэдгийг одоо би ингээд мэдээ хэвэл одоо 5 настай хүүхд жилийн дараа сургуульд орно тийм. Тэгэхээр 5 настай хүүхд яаж бид манай сургуульд маань юу ордог гэхээр эхлээд манай систем векторын сэтгэлцэн онол дээр тулгуурлаад хүүхдээ таньж мэдэх сургалтууд явуулдаг. Аа тэгэхээр энэ сургалтаараа одоо эцэг эхтэд нь ихтэн системик төрлийн сэтгэл зүй гэж юу юм бэ? Таны хүүхэд ямар төрлийн хүүхэд юм бэ? Ямар сонирхолтой, ямар авиас чадвартай, ямар вектортой хүүхэд юм бэ гэдэг нь эцэг эхтэн бид нар зөвлөгөө өгнө. Багш нар маань бас бүгд энэ системик төрлийн ойлголттой учраас хүүхдээ одоо нэг зарчмаар одоо багшид тааруулж одоо сүүлийн үед багш маань хичээл ороод хүүхдүүд манд багшаа дагдаг. Ер нь сургуулиуд тийм системтэй шүү дээ. А манайх болохоор багштай тааруулгаш багш нь хүүхдүүдэд тааруулж хичээлийг орно гэсэн. Одоо саяны өрөөнд бол манай хүүхдийг одоо сэтгэлзэн хувьд нь систем векторын сэтгэл зүгээр оншлоод оншлихын дагуу хүүхдүүдийг суралтанд хамруулан хөгжүүлдэг гэсэн үг. Тэгэхээр за энэ ангидаа хүүхдийг танин мэдээд энэ хүүхд ийм хүүхд юм байна гэд мэдээд авчлаа. За тэгвэл энэ хүүхдийг ирээдүйд ажиглалтай сурч олохын тулд бид нар юугаар нь хөгжүүлвэл энэ хүүхд илүү өөрийгөө олсон хүн болох вэ гэдгийг л бидний гол зорилго байгаа даа. Хүүхдийн өөрийнх нь онцлогоос нь шалтгаалаад аль болох одоо зөв тал руу, зөв зүйтэй тал руу нь одоо илүү л одоо сэтгэл зүйн талаас нь хүртэл одоо нээх одоо сэтгэл готрол хямралд орсон хүүхдүүд ч гэсэн аюулгүй байдаг гэсэн манай сэтгэл зүйч багш хэлсэн юм л дээ. Тэгээд одоо сэтгэл зүйн хямралд орсон хүүхдүүдийн хөгжмөөр дамжуулж дэмжилдэг мэтчлэнгэр одоо хөгжмөнд зөвхөн хөгжим сурч хөгжмөдөх биш сэтгэл зүйн эмчилгээ хүртэл бас давхар явуулдгаараа одоо ингээд илүү онцлог болж өгч байгаа юм л та. Тэгэхээр энэ ангид манайх сургалтуудаа ордог анги нэгаа. Эндээ зургийн хичээл, лего, төгөлдөр хуур, одоо бага ангийн хүүхдүүдийн маань одоо гэрийн даалгавар, хоцрогдол зэрэг хичээлүүд нь энэ хоёр өрөөндөө орчдөг. Тийм. Энд лего болохоор бас их утга учиртай. Одоо энэ маш их хөдөлгөөнтэй хүүхдүүд ер нь суухтай жоохон таар байдаг шүү дээ. Нэг хөдөлгөөнтэй байна, суулгах сурмаар байна гэдэг эцэгчүүд айгүй тийж ярьдаг. А тэнгуү тийм хөдөлгөөнтэй хүүхдүүдэд энэ лего маань илүү суулгаж сурахт нь нөлөөлдөг байх нь л дээ. Тэгэхээр ямар лего гэхээр зүгээр нэг байшин үрдэг лего биш. Бүр ингээд дээр үед бол конструктор гэж нэрлэдэг л байсан мөлий. Манай Монгол бас айгүй ховор олчлаа одоо сая ковид энэ гэж жоохон алтас муутай одоо юм шүрүүбээр юмиг ингэж бий болгоод инженерийн сэтгэлгээ хүүхдүүдэд маш чухал байдаг. А тэгвэл лего хийчихэд ингээд байшин өөрөө тавьчихгууд ингээд аа за байшин а тэнгүүтээ одоо гол онцлог нь одоо энэ хөдөлгөөнд ордог лего маш хүүхдэд нэлээд сонирхолтой. Хийс юм нь хөдөлгөөд ирэхээ хүүхд айгу урамшаад. Урамшаад. Бүр дахиж хөдөлгөж ингэж юм хийх бүтэц сэтгэлгээ нь илүү хөгждөг гэсэн үг. Бүр загварын жоох хөгжиж мөрчлөө тий. Тий айгу олон төрлөө өөрчилж болдог энийг. Тэгэхээр хөдөлгөөнд хүүхдүүдэд зориулаад юм легоны хичээлүүд бас ордог байгаа. Энийг хийхээр чи тэгээ суугаас өөрөөр бол суугаа. Тий. Энэ өөрөө манай бэлтгэл анги болон бага анги хүүхдүүд маань хичээлээ хийх өрөө нь байгаа. Тэгээд ер нь хүүхдүүдийг аль болох сургалт дуртай байх нь одоо бидний ажил.
ад жаргалгүй хичээл хийгээд хүчээр хийгээд байгаа хүмүүс хичнээн олон хичээл мундаг сурвал сурсан ч гэсэн хизээч амжилтанд хүрч чаддгүй учраас одоо би одоо тэр самбар дээр ичсэн байлтай. Амжилттай байна гэдэг маань ад жаргалтай байхыг хэлнэ гэсэн уриатай хүмүүстээ ад жаргалтайгаар хичээл хийхийг илүү зорддог гэсэн үг. Нөгөө сурсаар агаад бид нар ч нэг юм сэтгүүлтэй шүү дээ нөгөө байшин барьлаа гэж бодоход барих явцдаа ерөөсө жаргадаггүй айгүй зовч ял үрж байгаа юм шиг байрцдаг байшингаа бариад дуусаад амар гоё жаргах болов гэтэл аа гоё байшин боллоо гэж бэлчдэг те яг тэр шиг сурах явцаа гоё дээ сайн байна уу агшаа сайн байна уу дүлгөө мөнх тэр аа за Энэ манай сэтгэлзүуч манай зөвлөх багш. Аа за багшийнхаа ураад одоо одоо би шавны багшийнхаа зөвлөхөөр одоо ингэж энийг байгуулсан. Одоо маш хамгийн чухал миний одоо хүндэлж авдаг багш маань. За. За эртний баярлалаа тань. Энэ цагаар баг өрөөндөө ингэ танилцаас баг дууссан тий? Тий баг дууссан. Яг тантай ярилцах цаг одоо болж байгаа. За бүгдөө тэгвэл гай тухтаа сууж байгаа юм тий. За үзэгчд сая та бүхэн одоо анги танхимтай бол танилцсан. Тэгэхээр одоо бид нар бас хүндтэй багштай уулзаад байна. Та тэгээд манай Big Big Family-г сонгоо үздэг үзэгчдэд өөрийгөө нэг сайхан танилцуулахгүй юу? За сайн бацхан уу? Бүх үзэгчдэд өнөөдрийн мэндийг хүргэе. Намайг Мөнхтер гэдэг. Би систем векторын сэтгэл зүйн багш, тэгээд зөвлөх хүн. Одоо энэ ажлыг сүүлийн 5 жил хийж байна да. Систем вектор гэдэг айгуу тийм онцгой сонсогдоод байна л да тий энэний яг сэтгэл зүй гэхээр та энэ дээр нэг жоохон дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч тий энэ бусад сэтгэл зүй тэр дундаа хүүхдийн сэтгэл зүйдэр юугээр өөр юугээр онцлог вэ тий за систем векторын сэтгэл зүй гэдэг нь нэлээд сүүл үед бий болсон сэтгэл зүй шин школ гэж хэлж болно аа үүсэл гарал нь Зигмунд Фройдын психоанализаас гаралтай тийм ээ өөр хэлбэл Зигмунд Фройд анхудаа 20-р зууны эхэнд талт ухамсар гэж юм байдгаа гэж нэг хүн төрлөкт нь танилцуулсан хүн шүү дээ. Талт ухамсар гэж байдаг. Тэр нь бидний удирдах байдаг далдаас. Өөрөөр хэл бидний ухамсарыг мөсөн уултаа харьцуулах юм бол бидний оюу хаан гэдэг юм чинь дөнгөж ороон хэсэг нь. Ил харагдаж байгаа хэсэг нь тийм ээ. Хүн болохоор би өөрөө ухаантай, би одоо сэтгэгдэг хүн тийм учраас бүх юм оюу хаанаараа шийдэт байгаа юм шиг бодоод амьдраад байдаг. Үнэн хэрэгтээ бол тийм биш. Усан доорх 90 хэсэг нь 90% нь тэр 70 байгаа хэсэг нь бидний үдирдэг юм аа. Бүх шийдвэр, бидний хандлага, бүх одоо юу гэдгийг үйлдэл тэндээс гараад байгаа. 70 ухамсараас гардаг. А дээд хэсгээрээ хүн зөвхөн өөрөөгөө зүтгөөд амьдраад байна. Өөр өөртөө логикаар санаал тайлбарыг олоод амьдраад байдаг. Би яагаад ийм үйлдэл хийсэн? Яагаад ийм үг хэлсэн? Яагаад надад ийм бодол төрөөд байгаа? Тэ мэ? Тийм учраас тэгээд хүн өөрөөгөө жоо ойлгохгүй байдалтай амьдраад байдаг өөрөөгөө болон бусд хүмүүсийг аягийн зөрчилдөөнийг арилгахад систем векторын сэтгэл зүй хэрэгтэй гэсэн үг байхгүй. Өөрөө ч зөрчилдөхөө болдог өөрөөгөө бүрэн нээдэг гэсэн үг талд ухамсартайгаа ийм юм намайг удирдах юм байна, надад ийм хүслүүд өгдөг юм байна. Ийм учраас би ийм хүн, миний мөн чанар ийм юм байна гэдгийг ойлгоцсон хүн бол маш аз жаргалтай болдог. Ягд бол амьдралын замаа зөв сонгоно хүүхдийн хувьд бол том хүн ч гэсэн шийдэрээ гарахтаа алдаа гарахаа болно гэсэн үг. Тийм ээ. Э за алдаа бол үргэлж гарах магадлал ээ хамгийн бага алдаатай амьдрах боломжтой. Илүү дутуу хэрүүл маргаан тэмцэл үүсгээд ахгүйгээр орчин тоогоо тийм ээ. Өөр өөртөө ч зөрчилдөөд заримдаа хүмүүс чи бүр зөрчилдсээр хагаад амьяач хорлдог хүмүүс байж штэ өөрийгөө ойлгож чадахгүй байсаар хагаад сэтгэл бутралд ороод бас гүнзгий амьяач хорлох тохиолдол байж штэ хамгийн хүнд тохиолдол тийм ээ. Эсвэл гэмт хэрэгтэн болдог одоо ингээ буруу хүмүүцсэн өөрийгөө ойлгож чадахгүй байсаар хагаад бид бүгдээрээ ад жаргалыг илүсэдэж шүү дээ амьдралаас. Та тэгтээ сая айгу ойлгомжтой гоё тайлбарлалаа л та. Хүний тэр нөгөө дотоод мөн чанар зөрчилдөөд өдөө өөрийгөө олохгүй байгаа байдал нь тэр нөгөө доор байгаа 90% мэдхгүй ойлгоогүй улмаас дээр байгаа тэр нэг хэдхэн хувь нь зөрчилдөөд байгаа. Тэгтэл та систем векторын тэр бол тэр доор байгаа 90%-ийг ойлгоход энэ аргачлал өөрөө суурилж туслах юм аа гэж сай би ойлгож авла зүг биш тийм. Тэгэхээр энэ маань зөвхөн хүүхдэд зориулаагүй бас одоо нас би гүйтсэн надад хүртэл бас хэрэгтэй аргачлал гэж ойлголоо зүг үү тийм. Зүг ямар ч юм хэрэгтэй. Ер нь бол тийм юм байх. Манайд бол манайд багш нарыг сурдаг, эмч нарыг сурдаг, сэтгэл зүйчд сэтгцэн эмч нар байна. Тийм ээ. Одоо ер нь настай хүмүүс ч байна, өвөө эмээнэр тийм байна. Аж зэндрэ ойлгоё тийм ээ. Хүүхдүүдтэй ойлголцъя гээд тий аав ээжүүд маш ихээр сурж байна. Хүмүүс ч одоо нэг ингэж идэв штэ.
нөх хөвгний хөгжил дээр өөрийгөө ол, өөрийнхөө юунд дуртай бол гэдэг чинь тэр доороогоо 90% л мэдэж аваал гэсэн үг юм биш үү? Тийм, тийм, тийм. Хүн өөрийгөө ойлгохгүйгээр зам олж чадахгүй байгаад байна гэсэн үг байхгүй. Бидэнд төрөлхийн мөн чанар гэж байгаад байна. Төрөлхийн өгөгдлүүд. А тэрийг бид нэр өөрчилж чадахгүй. Энэ чинь бидний хувь тавилан байхгүй. Бид нар биднийг бурхан гэхүү, тэнгэр гэхүү, байгаль гэхүү дээрээс бидэнд ийм тодорхой чадварыг өгсөн байдаг. Тодорхой авьяас бэлгийг өгсөн байна. Тодорхой сэтгцийн шинжүүд байгаад байна бидэнд, тийм ээ. Тодорхой хүслүүд байгаад байна. А энийг бид нар өөрчилж чадахгүй. Дураараа өөрчилж чадахгүй. Өөрчлөөд ингээд ондоо хүн болчих чадахгүй гэсэн үг байхгүй. Бид нар тодорхой мөн чанартай төрөөд байна. А тэрийг яг тэр мөн чанарынхаа дагуу амьдарч ийж бид аз жаргалтай байх боломжтой байдаг байхгүй. Тэгэхээр систем викторийн энэ аргачлал нь тэрийг таних мэдхийн тулд яг юунаас эхэлж байна ер нь? Том хүн дээр болон хүүхд дээр. Хамгийн түрүүнд бид хүслийг судалдаг. Одоо вектор гэж юу вэ? Тийм ээ, вектор гэдэг үгийг би жоохон тайлбарлаж өгье. За, вектор гэдэг чинь хэдийн юмнаас бүрдэж байна. За, нэгдүгээр тодорхой хүсэлтэд төрж байна гэнэ. Нэгдүгээр. Хоёрдугаар хүслийг дагалдаа тодорхой сэтгцийн шинжүүд байна энэ үүнд. Тийм ээ, би дараа нь жоохон байж байгаа тайлбарлаад өгье. А тэгээ гуравдугаарт авиас бэлгэн байна. Чадвар нь байна энэ хүнд. Ийм энэ бүхэн төрөлхийн зүйл. Энэ бүхэн гурвалангийн нийлүүлээд бид нар вектор гэж нэрлэдэг байна. Вектор гэдэг чинь математикаас гаралтай нэр томьёо шүү дээ. Зүг чиг, тийм ээ. Зүг чиг хөдөлгөөний зүг чиг. А тэгэхээр бидний вектор гэдэг чинь бидний хувь тавилан байхгүй. Ингиж амьдраа гэд энэ бүх юм ашиглаад амьдар гэд бидэнд өгчээд нь шүү дээ. Одоо яаж амьдрахын чиглүүлээд өгөөд байгаа л гэсэн одоо мөн хөрлөж ойлгох юм бол тэгж ойлгож болох юм тийм. Вектрууд бидний цаанаас чиглүүлээд байна. Тийм. Бид нар хүслээ биелүүлэхийн тулд хүслээ биелүүлээд аз жаргалтай байхын тулд амьдраад нь шүү дээ. Тийм ээ. Дургүй юм аль болохоор хийхгүй байхыг хичээж байна. Дуртай юмны араас бид нар явдаг. Өөрөхлөл таашаал авахыг хүсэж байна амьдралаас. А тогтмол ингээд таашаалыг авч чадаад байвал амьдрал сайхан байна бидэнд. Аз жаргалтай. Сэтгэл ханамжтай амьдрах боломжтой юм бид нар. Амьдрал таашаалгүй байгаад байвал зөрчилдөөнүүд улам нэмэгдээд байна. Яад бол бухимдал хоримтлагч, стресс, уур цаар энэ бүхэн хоримтлагдаад тултлаа дүүрээд бидний сэтгэц энэ бүхмээр тэгээд гадагшаа асгарна. Асархтаа иргэн тойрон хүмүүс рүү, хамгийн дөрөнд хүүхэд рүү. Эцэг эхчүүд тэгээд гинтгэн хүүхэд рүү орилж хашгираал, уурлж уцаарлал. Наанаа бол өөргөө тэгээд зүвтгэн штэ үргэлж рационализац гэдэг. Би энэ хүнийг хүмүүжилж юм хүүхдийг. Үгэнд болохгүй байна. Буруу байна. Чи ингэх ёстой байсан гэл. Үнэн хэрэгтээ өөрөө доторх бухимдлаа гаргаж ий. Тайлаад байгаа юм. Тайлаад байна. Өөргөө барьж дийлдэггүй байхгүй хүн бол ингээд тесэрчээд байдаг үе үе. Хэдэрхий стресс уцаартай хүн бол заримдаа аав ээжтэй ухаантай байдаг. За би уураа хүүхд рүү гарахгүй ажлын стресс байна, бухимдал байна. А гэхдээ л гарах ёстой юм цаг нь олоод тултлаа дүүрэл тэгэл тесэрдэг л байхгүй хүн бол. Тэр үедээ хүн өөрөөгөө хяндаггүй. Тийм аффект юм байдлаа үүсдэг. Сүүлд нь дараа нь харамсна. Магадгүй ухаантай хүн бол, тийм ээ. А гэхдээ л яг энэ бүхний дараа хэсэг хугацаанд хөнгөрсөн байдаг. Хөрмтлэгдсэн байсан бүх юм харагч нэг хэсэгтэй тайлширдаг, тийм ээ. Дараа ч удаа хүртэл. Өөр хэл бол ингэхгүй байх ганц нэг арга бол өөрийгөө таньж мэдэх. Ийм юмнуудыг хөрмтлуулаад авахгүй байх л гэсэн үг байхгүй цаанаасаа. Өөртөө тийм бай, өөрийгөө тийм байдалд оруулахгүй байх. А тэр бол хүчээр хянах биш, хүчээр өөрийгөө ингээд дараад авах биш. Би уурлахгүй, уурлахгүй юу гэдгийг. Эсвэл би уучлж гээ, уучлж гээ гэхэл одоо ингээд. Эсвэл өөртөө хайртай гэхэл одоо нэ гадуур ярьдаг хамгийн тэнэг зүйл өөрийгөө хайр гэж яриад байдаг зүйл. Гэх мэтлээ хүчээр тарж болохгүй. Яагаад бол гарах цаг нь олоод гардаг байхгүй. Тийм учраас анханасаа ийм байдалд хүрэхгүй байх өөрийгөө. Тайван байх, дотороосоо харах үнсгээ өөрчлөх гэсэн үг байхгүй. Өмнө уурладаг байсан юмыг хараад одоо бол ерөөсөө уурлах хүсэл төрөхгүй байна. Тэ мэ? Өмнө ойлгомжгүй байсан юмыг хараад айдаг, бухимддаг байсан бол одоо ерөөсөө ойлгоод хэлэхээр одоо систем вектор дээр өөрийгөө ойлгохыг зааж байна, бусд хүмүүсийг ойлгохыг зааж байна. Тэгэхээр би өөрийгөө ч ойлгож чинь өөртөө зөрчилдөхгүй байна. А бусд хүмүүстэй ч харьцахтаа тэднэртэй зөрчилдөхгүй байна. Анхнаасаа энэ ямар хүн бэ гэд жоо ойлгоод би харьцаад хэлэхээр өөртөө ч зөрчилдөх шаардлагагүй болчих юм би. Тийм байх. Тийм ээ. Энд чи ямар хүн? Би ерөөсөө зөрчилдөө үүсэхгүй. Би миний ойлгоч ч байгаа ч гэсэн. Ерөөсөө ойлгомжгүй байдлаас л тэнд зөрчилдөө үүсээд нь шүү дээ. Тийм. Ойлгомжгүй байдал том ёол бол энэ л юм. Яг ойлгомжгүй байдал гэдэг чи юу вэ гэвэл одоо өөр хэлбэл тодорхойгүй. Бид бүгдээрээ өөр өөртөө тодорхой нэг тийм хайцгийг үүсгэждэг байхгүй сэтгцэн хайцгийг. Тийм ээ. Амьдрал ийм байх ёстой. Хүмүүс ийм байх ёстой. Тийм ээ. Б
би өөрөө юм хүн гэд энэ бүх юмыг өөрөө өөртөө ойлгомжтой байдлаар энэ хайрцагт багтаах гэж оролдоод байна. Гэтэл амьдарч багтаж өгөхгүй шүү дээ. Хүмүүс нь хайрцагт багтаж өгөхгүй. Бидний төсөөллөөс ондоо байгаад байна. Тийм ээ. Хүн болгон өөрийгөө хамгийн зөв сайн төгсхөн гэж боддог. Далд ухамсараар тийм хандлагатай байдаг бид. Үргэлж өөрийгөө зөвтгөөд амьдарч идэг. Тэгэхгүй бол амьдарч чадахгүй шүү дээ. Би үргэлж өөрийгөө буруутгаал ингээл гимшээл амьдраад ах юм уу алхам тутамдаа үгүй шүү дээ чадахгүй шүү дээ хүмүүс. Тийм учраас хүн үргэлж өөргөө зүвтгэж явах ёстой байдаг. Хийж байгаа юм аа, бодож байгаа юм аа, тийм өөрийнхөө хандлагаа, үзэл бодлоо, итгэл үнэмшлээ бүгдийг хүн өөрөө өөртөө хамгаалж ил үргэлж. Ийм учраас ингэж байна гэд. А би ийм төгсгүй юм бол эргэн тойрны хүмүүс буруу юм байна. Тийм ээ? Энэ хүмүүс дандаа буруу хүмүүс юм байна. Бид нар дандаа буруу амьдраад байна. Эднийг засахгүй л болохгүй юм байна гэд. Өөрийнхөө хайцганд багтаж өгөхгүй шүү дээ хүмүүс чи төсөөлөлд нь багтахгүй шүү дээ. Хүмүүс ийм байх ёстой гэсэн төсөөл. А тэр хүмүүс ийм байх ёстой гэдэг чи надтай адилхан байх ёстой гэж байгаа байхгүй. Хүлээлтэн. Би ийм төгсхөн, би ингэж боддог, сэтгэдэг. Бус хүмүүс яагаад ингэхгүй вэ? Тэ мэ? Яагаад над чи бод? Ийм гэхэл ёстой байсан биз дээ та нар чи. Ингэч ч юу яагаад болдгүй юм? Гэл ингээд уцаарлж эхэлдэг байхгүй хүмүүс. Ингээд эндээс маш их стресс бий болж байна тий. Тэ. Өөр өөртөө энэ стресс бий болгоод байна. Хүмүүс бол зөвхөн байга гараал байгаа шүү дээ. Бидэнд нийцэж явах ёстой биш. Тэ мэ? А гэтэл хүн чи ойлгохгүй шүү дээ. Бусдыг өөртөө нийцүүлэх гээд хичээгээд ахаар маш их стресс бий болгоод байна. Өөр өөртөө ч эргэн тойронд очих орчиндөө. Тэ мэ? Тэгэхээр энэ бүхнийг ойлгосноор өөрөглөө манай сургалтанд сууснаар энэ бүх стресс арилдаг байхгүй. Тийм байх. Стресс амьдралын стрессийн дийлэнх нь ерөөсөө дандаа бус хүмүүсийн харилцаантай, харилцаатай холбоотой стресс гэдэг байхгүй. Өөр юм байхгүй шүү дээ бидний амьдрал бус хүмүүсийн бидний хүмүүстэй үүсгэж байгаа харилцаа л гэдэг байхгүй. А тэрнээс бүх стресс бидний амьдралд орж ирээд байна. Үл ойлголцлоос. А ойлгоод хэлэхээр тэр бүх стресс байхгүй болж байна. Заримдаа хүмүүс гайхдаг байхгүй багшаа би дэндүү тайван болчлаа энэ зүгээр асуух гэдэг тийм. Яруусо бухимдхаа болчлаа, уурлахаа болчлаа хүмүүсийг байгаагаар нь хараад хэлж байгаа учраас яруусо тэг шаардахгүй болчоод байна шүү дээ. Өөр хэлбэл би өөрө бухимдахгүй байгаа юм бол бас бус хүмүүс рүү тэр бухимдлаа гаргаад ахч шаардлага байхгүй болчоод байна. Тийм ээ. Миний өнөр энерг бүхэн өөрчлөгдөж байна гэсэн үг. Би өмнө нь аяга бороо боддог юм байна. Би ингэж боддог гэсэн хэвгүй. Хүн яг нөө стресстгийг сонгодог гэдэг. Ата би уурлах уу бухимдах уу эсвэл 50 байх уу гэд. 50 байхыг сонгохоор өөрийгөө нөх хүчээр дарах гад. Ада тэгэхээр ерөөхдөө харах өнцгөө л өөрчлөх хэвээр өөрийнхөө хайрцгийг задлах хэвээр юм байна тий. Тэгвэл үнэн маш сайн хэллээ. Тэр хайрц гэдэг нь байхгүй болчихж байна гэсэн үг байхгүй. Тэ мэ? Өөрийгөө хүчээр бид өөрчилж чадахгүй шүү дээ. Бидэнд байгалийн төрөлхийн өгдлүүд байна. Ингиж амьдар гэд бидний физиолог байна. Нэг нь илүү хурдан, нэг нь илүү удаан гэх мэтлээ. Тэг өөчлөж чадахгүй чаддгүй шиг адилхан сэтгцэн ч гэсэн өгдүүд нь гээд өгөгдсөн байдаг цаанаасаа. Тийм учраас би яриад байж тэн чи бидний хувь тавилан. А гэхдээ энэ бидний хувь тавилан зөв ургаад жинхэнэ бидний хувь заяа гад жаргалтай амьдрал болж чадах уугүй юм. Энэ бол ондоо асуудал. Үндсэн байна шүү дээ. Бид нар ингээд модыг суулгаж юм. Тэ мэ? Жичгэн суулгаж ингээд суулгачлаа. А гэхдээ тэрийг бид бордогийн хийх хэрэгтэй, нуслах хэрэгтэй байна, нарчлах хэрэгтэй байна. А тэгэж чадахгүй бол эн чи одоо тэгэл хогийн ургамал болж магадгүй болоод таа шүү дээ тэр чинь тийм ээ. Үндсэн нь бол байдгаараа л байж байгаа шүү дээ. Хамгийн гол нь тэр ургаж байгаа юм уу нургаж чадахгүй үгүй тэр нь баталгаатай биш. Яагаад бол өөр хэлбэл бидний амьдрал явагдах ёстой тэр зохиомжоор дээрээс тэнгэрээс заагаад өгсөн тэр зохиомжоор нь явж чадчихээн үгүй юу. Магадгүй хэрвээ энийг эцэг ихэнх хүүхдээ зөв услаад ортоог ин хийгээд зөв арчлаад байвал маш гоё том бат бүх мод тийм ээ үндсэн ч гэсэн маш бат бүх цаашаа газар луугаа ингэ шигдэж ургаад өөрөө хангалттай дижэйл авах чадвартай болоод өөрөө өөргөө тэтгэх чадвартай болоод бие даах чадвартай бол гой жимс ургаад тэр модон дээр тийм ээ аль эсвэл тэр чигтээ ингээд орхигдуулсан байж болно тэр суулгасан юм аа тэгээл нэг бол ган нэг бол зууд нэг бол одоо хүйтэржээ нэг бол ямаа ирээ тэр навчийн мэдчлээ тийм ээ ямар ч арчилгаа байхгүй хогийн урмал ургах магадaltaй болчиход байгаа хгүй эсвэл бүр огт урахгүй байх. Хөгжих ёстой юм байсан юмнууд нь хөгжиж чадахгүй байвал эн чинь юм нь л болчиход байна л да. Тийм ээ. Ижилхэн одоо ойролцоо юм вектортай хөөхд байлаа гэж бодъё л да. Хоёр хөгд. Хоёуланд нь адилхан ойролцоо аяас чадвар сэтгцэн шинж хүсэл байдаг ч юм уу тий. Тэгэхэд түүнийг яг хүрээлэх өсгөх аав ээж сургууль цэцэрлэг одоо хүрээлэн мөх хүмүүс нь
хоёр өөр хүн болоод өсгөх боломжтой гэдгийг бид сая тэгж ойлгоод байхгүй юм зөв үү? Үгүй. Ийм шүү. Векторууд дандаа ялгаатай байдаг байхгүй юу? Векторууд хоёр ижилхэн вектортай, хоёр ижилхэн хүн гэвэл ижилхэн вектортай л гэсэн үг байхгүй юу? Тийм ээ. Нэг нь юу гэдгийг амжилт руу тэмүүлэл маш хурдан хөдөлгөөнтэй хүүхэд байхад нөгөөд нь ч гэсэн яг ялгаагүй тийм өгөгдөлтэй байна. А гэхдээ юугаар ялгарч ийж болох вэ гэвэл орчны нөлөөнөөс болоод ялгаатай хөгжилтэй явж иж болох юм. Орчны нөлөөнөөс өөр хэлбэл бидэнд нөлөөлж байгаа зүйл ийм хоёр зүйл байгаа. Нэгдүгээрт байгалийн өгөгдлүүд маань байна. Энийг өөрөө өөрчилж чадахгүй. Орчны нөлөө байна. Хамгийн түрүүнд эцэг их байна. Багш нар байна, найз нөхөд байна. Бидний уншиж байгаа ном, үзэж байгаа нэвтрүүлэг байна. Өөр хэлбэл амьдрал нийгэм бидэнд нөлөөлж байна гэсэн үг байхгүй. Тэгээд энэ бүхэн бидний бүрдүүлсээр бүрдүүлсээр байгаа баримлын шаарч хүүхэд наснд бол хүүхч өөргөө хамгаалж чадахгүй шүү дээ. Бүхмээ порлон шиг өөртөө сорж авдаг. Одоохондоо тийм дархлаа байхгүй сэтгцээ яаж амьдрах ёстой ямар ч ойлголт байхгүй бүхмээ өөртөө сорж аваад байдаг. Сайн ч юм байсан муу ч юм байсан. Тэгэхээр орчны нөлөө ямар байсан хоёр ондоо хүн болж магадгүй. Тийм байх. Нэг нь хуульч боллоо. Мундаг хуульч бид бүгдэнд хэрэгтэй хуулийг санаачилж, хэрэгжүүлж, зохион байгуулагч, мундаг лидер хүн, нөгөөх нь хулгайч. Яг адилхан өгөгдөлтэй нэг хүн. Тийм ээ. Тэрийг нийгмийн нөлөөлөл яг бий болгох гэдэг чинь. Нийгмийн нөлөөлөл тийм нийгмийн нөлөөлөл. Би жоохон хүмүүсийг тэр нөгөө үзэл бодлоо илэрхийлж чаддгүй, үг хэлж чадахгүй тэр хүмүүсийг би тэгж боддог байхгүй. Яг л нөгөө нэг одоо хүмүүс чинь айгүй тодорхой ойлгуулахад хүүхдэд хоол өгсөн ч хитэн, хор өгсөн ч хитэн. Яг энэнтэй адилхан сэтгэл зүйн муу юм орчин бүрдүүлсэн ч тэрийг сорж аваа, сайхан орчин бүрдүүлсэн сорж аваа. Тэр яг энэтэй адилхан хүүхдийг тэгж ойлгож ил хүмүүжүүлэх ёстой болов би тэгж хөвдө ойлгохгүй. Тэгэд нөө манай Big Big Family-гийн гол зорилго бол яг энэ 21-р зуунд яг энэ Монголын локейшн дээр өсөж торинж байгаа тэр хоол өгсөн ч иддэг, хор өгсөн ч иддэг тийм майндтай тэр юу хүүхдийг бид яаж Монгол хүн болгож хүмүүжүүлэх ёстой болов? Тэ Монгол хүүхэд болгож одоо Монгол гэдэг ондоошилтой тийм хүүхэд болгож хүмүүжүүлэх юм бол энийг л хайгаад байгаа юм. Тэгэхээр та бас энэ талаар нэлээд судалсан бах Монгол хүүхдүүдийн вектор төр систем нь өөрөө систем вектор нь ямар онцлогтой юм бол ингээд цаанаасаа өгч байгаа энэ өгөгдөл нь энийг таны бидэндээ тайлбарлаад өгөөч. Тийм бол бид нар үртэл нөгөө отойг Монгол хүүхдүүдэд хүмүүжүүлэхдээ тэрэн дээр нь бас нэг анхаар тэрэн дээр суурилж хүмүүжүүлмээр байгаа. За тэгэхин тулд жоохон би юуг тайлбарлах хэрэгтэй болно та векторуудын ялгааг жоохон тайлбарлаж ийж а тэгээ харьцуулж ийж за энэ дотроо чимээс гаргаж ирэх юм шиг дээрээс гаргаж ирэхгүй бол болохгүй байгаа даа тэгэхгүй шууд хэлий бол арай ойлгомжгүй болчиход байна. Өөр хэл бол бидний монголчууд бидний менталитет юу вэ тийм ээ монголчуудын сэтгэхүй юу вэ гэсэн гол асуудал үүсчихэд байна шүү дээ. Бид нар яаж сэтгэдэг юм бэ? Бид сэтгэлгээ яаж бий болсон юм бэ монголчууд бидний сэтгэлгээ. Одоо чихэл баруунаас бид нар маш гоё янз янзын хуйлуудыг амьдралын загваруудыг хуулбарлаад авчираад хүчээр суулшуулах гэдэг нь шүү дээ. Гэтэл мандаа хүрсэн ондоо байхгүй. Бидний сэтгцэн хүрс маань шал ондоо. Тэрэн дээр суулшиж өгөхгүй. Монголчууд чихэл бол баруунд бол хүмүүс хуйлыг дагаад амьдраад байна. Ингээл эртнээс сурцсан. Тэдний вектор нь ондоо. Нэг дарт өмнө вектор нь нэг вектор байна. А монголчуудын вектор шал ондоо вектор. Тийм ээ. Тэм учраас тэндээс механик байдлаар шууд хуулбарлал хөрсөнд суулгаж болохгүй буулгаж болохгүй болчиход байна. Тэн зөрчилдөө үсгэдэг шүү дээ. Зөрчилдөө үсгэдэг тийм ээ. Манайд байхгүй таарч тохирохгүй нэг хүчээр манайд бий болохгүй тэр нь жоохон гаж байдлаар хэрэгжээд байна гэсэн үг байхгүй манайд бол буруу байдлаар. За би одоо товчхон тайлбарлаад өгье. За юуны өмнө хэд хэдэн векторуудыг хэлж өгье. За юуны өмнө арсны вектор гэж байна жишээлбэл. Арсны вектор гэдэг нь вектор гэдэг ойлголт юунаас гараад байгаа юм бэ? Бид бүгдээрээ эртний сүргээс гаралтай гэж үзэж байгаа бидний сэтгэц. Бидний сэтгэц бол жишээлбэл ингээл гів гинтхэн бий болсон зүйл биш шүү дээ. Олон сая жилийн дотор шилжиж ирсэн амьтны сэтгцээс салж хүний сэтгэц болж ирсэн. Тийм ээ. Амьтны хүслүүд юу гэдгийг хамгийн энгийн амьтны хүслүүд наа захна. Одоо ингээд өөрөөс чаасан. Одоо ерөөсөө хоол идэх. За тэгээ үр төлөө гаргах. За үржих тэгэл одоо тийм адгуулслыг яваад штэ нэг тийм нэг нэгэд одоо юм бол байгаад байт юм бэ нөгөө нэг өөрийн гэсэн хүрэл орон зайга хамгаалж одоо тогтох
За, ерөнхийдөө зөв юм надаа та нар ингэж хэлчихээд тийм шүү. Аюулгүй баталгаатай орчин хэрэгтэй юм байна гэдэг. Аюулгүй баталгаатай орчинтой байхын тулд би өөр амьд үлдэх хэрэгтэй. Амьд үлдэх хүсэл байна, тийм ээ. Одоо ингээд амьд үлдэхин тулд юм олж идмээр байна, өөрийгөө идүүлмээргүй байна. Чи өөрөө аюулгүй баталгаатай орчин болчиход байна. За, тэгээд үржмээр байна, тийм ээ. Байгалийн програмууд байна шүү дээ. Энэ чухал хэдэн байгалийн програмууд байна. Амтон одоо хүртэл ингээд амьдраад байна. Зөнгөөрөө, зүн сонгороо одоо хийх ёстой юм а хийгээд үржих цагт болохоор үржээл. Хүний ялгаа юу гэвэл амьтанд байхгүй хүслүүд бидэнд бий болоод байна. Байхгүй хүслүүд тийм ээ. Хүндлүүлмээр байна жишээлбэл тийм ээ. Нэр хүндтэй байх хүсэлтэй, эрх мэдэлтэй байх хүсэлтэй байна жишээлбэл. Баялагийн хүсэл байна, амжилтын хүсэл байна. Нийгэм дотор өөрийнхөө статусаа нэмэгдүүлэх тийм ээ. Юу гэдгийг бусдад юм зааж сургах хүсэл байна, төрөлхийн багш байна. Жишээлбэл тийм байх. Гэх мэт л өөр хэлээр амтнд байхгүй. Хайрлах, хайрлуулах энэ бас л ялгаагүй хүний хүслүүчтэй. Нэг үйлсэн сэтгэлийн дандаа амтнд байхгүй өнөөдөрөө хүн дээр бий болчоод байна шүү дээ. Тийм ээ. А гэхдээ энэ бүх юм бий болохдоо сүүлийн хэдэн мянган жилийн туршил бий болсон зүйл. Нэх удаагүй энэ соёлын давхар гэдэг юм чинь маш нэгэн зүйл. Тэрний доор бол маш олон олон сая жилийн амьтны амьдрал байгаа даа шүү дээ. Бидний тийм ээ. Амьдралын төлөө тэмцэж бие биенээ өгдөг байсан тэр амьдрал байж байна. Тэр бүртгэл одоо бид нар үүгээр суур юм. Тий. Бид ч одоо хоёр хэсгээс бүрдэж ийн гэсэн байхгүй. Нэг хэсэг нь адгуус амьтан, нөгөө хэсэг нь хүн. Тийм ээ. Бид одоо шилжилтийн үе байхгүй. Бид нар гүцлэх хүн болчоогүй. Гаднаас харахад хүн юм шиг. Үнэн хэрэгтээ бол бид нар шилжилтийн үе. Амьтнаас хүн рүү шилжсээр л байна. Тийм ээ. Гүцлэх хүн болж амжаагүй. Тэм утгаас энэ хоёр чиглэл талаасаа үздэ тээ. Тийм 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 тийм. Ер нь хүн төрөлхтний хувьд л ярьж байгаа шүү тийм. Хүн болно гэдэг чи юу юм бэ? Хүнд бол амьтнаас ялгаатай хоёр зүйл байгаа тайна. Ухамсар байна, тэгээд сэтгэл байна. Тийм ээ. А хүн хизээ болдог вэ? Аль альнийн зөв өөр хэлбэл сэтгэлээ зөв ашиглаж, ухамсартай ч амьдарч чадчих. Тийм ээ. Тэр үедээ яг ингээм амьтанд байхгүй энэ чанаруудаа би бүрэн дүүрэн ашиглаж чадчихвал хүн болж гинэ. А тэгэж чадахгүй байгаад байвал хагас дутаа ашиглаж, гүйтлээ ойлгохгүй байна, юу гэдгийг тийм ээ. Аль эсвэл огт ашиглахгүй ч тохиолдлууд байна. Тэгвэл тэр хүн амьтны төвшөндөө л амьдраад байна гэсэн үг байхгүй. Хүний чанараа ашиглахгүй байгаад байна гэсэн үг шүү дээ. Хүмүүжил, хүмүүжил гэдэг чинь яг л энэ байхгүй. Хүмүүдтэй хүн болгох нь хүн шиг хүмүүсийн дунд амьдрах чадвартай болгох. Тэрнээс амтан шиг өөрийгөө хамгаалаад бус руу хав хав гэж хуцаал хам одоо чамааг төлсөн бол чи цохоод ам миний хөө юу гэдгийг аа гэж заадаг тийм ээ. Хамгаалтын байдалд оруулах гэдэг тэнцхийг заагаад байдаг тийм ээ. А энэ бол буруу. Хүн байхыг сургах хэрэгтэй. Энийг чинь бид нар хүмүүжил гэж нэрлэдэг шүү дээ. За тэгэхээр одоо Монгол руугаа. Тэг Монгол руугаа одоо эргээд уцаад оръё. Тэгэхээр хамгийн тэр эртний сүргээс гаралтай одоо амьд үлдэхийн тулд хамгийн хүчтэй хүсэл бол хүнсний нөөцийн хүсэл болж эхэлж байна. Хамгийн түрүүнд. Яг бол байгалаас 100% хамааралтай байна шүү дээ. Байгалийн гормон та байна бид нар. Үхэх үедээ үхжээн, хатах үедээ хатжээн, юу гэдгийг бусдад дарьулж идүүлэхдээ идүүлжээн, тийм ээ. Өөртөө бусдыг барьж идэх үедээ идчих. Өөр хэлбэл яг амьтан шиг л байгаль дотроо төгс зохицолтойгоор амьдраад байна. Яг амьтны жамаар. А гэтэл хүнд амьд үлдэхийн тулд дараа чинь илүү хүсэл төрж байна. Хүнсний нөөцийг бүрдүүлэх амьтанд байдаггүй нэхий байгаад идэхгүй хүсэл. Арслан жишээлбэл гөрөөсөө бариад идчихлээ. Тэгэл нөгөө дараа чинь гөрөөс нь сөргөн хэдэн метрийн цаанд билччихсэн ч гэсэн тоохгүй байгаад байна. Цатцаа одоо босоод гүгээд байх шаардлага байхгүй хаад байна. Арслан тул тийм ээ. А хүн бол нэг гөрөөсийг аллаа, хоёр дахьыг аллаа. Ингээд овоолаа л алаа л байна. Өөрөөр хэлбэл шуналтай амьтаа. Яагаад бол тэр шунал нь хэрэгтэй байна. Тэр үедээ шунал нь хэрэгтэй байна шүү дээ. Хүнсний нөөцийг бүрдүүлж байна. Яг бол маргааш ч гэсэн идэх юмгүй болж магадгүй. Өнөөдөр та цадлаа. А гэхдээ маргааш яах юм? Хүн анх удаа маргаашийг бодож эхэлж гээд, маргаашийг төлөвлөж эхэлж гээд, маргаашийн төлөө хүнсний нөөцийг бүрдүүлж эхэлж гээд. Тэ мэ? Одоо өөр хэлбэл анхны тэр төрөлхийн анчин маань арсны вектор гэж ярддаг. Арсны вектор тийм ээ. Их нэмгэн зөөлөн торгон арьстай эмзэг арьстай хүмүүс гаднаас юугаар бас таньж мэдэж болохгүй бүлэг хурдан хөдөлгөөнтэй хүмүүс маш шалмгаа сэргэлэн хурдан хурдан шийдвэрээ гаргадаг шууд хэрэгжүүлдэг. Нэх их бодоод ингээд төлөвлөөд удаан ягаад цаг алдаад байдаггүй ашигтай юмны араас өөр хэлбэл олдсны араас ашигын араас явж чаддаг. Ух ашигтай бол хийн. Ашиггүй бол хуруугаа шүтлэхгүй тийм ээ. Бүх юмд ингэж хандаад байдаг хүмүүс арьсны вектор. А тэгснээр тэгээ хүнсний нөөцийг одоо хүртэл бүрдүүлээд байна. Тэр нь юу гэвэл баялаг.
баялгийг бүтээж чаддаг хүмүүс, мөнгөний араас явж чаддаг хүмүүс. Жинхэнэ нөгөө эд баялаг, материалын амжилтыг бий болгож чаддаг хүмүүс зөвхөн энэ хүмүүс байдаг байхгүй, байгалийн авиастай. Ийм байгалийн авиастай хүмүүс. Бусдад тийм авиас бол байхгүй. Бусдын тэгэл хоёр улаан дипломтой MBA төгсөөд ингээл ажиллаж болно. Тэгэл 8 дугаар ангиас сургуулаа хийсэн энэ арсны хүн дээр ажилд орж ийн. Нябогоор нь ажиллаж, юу гэдэг нь менежерээр нь ажилд орж ийн. Өөрөө чадахгүй байх энэ бизнесийг босгож. А нөгөөтг нь ямар ч дээд сургууль сураагүй, ямар ч онлын дуу сонсоогүй. Байгалаа авиасаар эхлээд зах дээр наана хийдэг байсаа лангуутай байсан, дараа нь 3 4 лангуутай болсон энэ тийм. Дараа нь мэдсэн чи газар авцсан, өөрийн дэлгүүртэй болцсон. Наа юм барааны 8 төрлийн үүтэй хүнсний дэлгүүртэй. Тэгэл дараа нь тэрийг буулгаад оронд нь үрээ. Том апартмент хаус очод буудалтай доороо үйлчилгээтэй юм босгож байна. Байгалийн авиас байна энэ хүнд. Яг ингээд хүслээ дагаад амьдарч байгаа учраас бүх өгөгдлүүд нь ийм амжилт нь хүрэх бүх өгөгдлүүд нь хамт өгөгдсөн байгаа байхгүй юу? Сэтгцийн шинжүүд, сэргэлэн мэрэглэн ашигла харах чадвар, мөнгөний араас явах чадвар гих мэтлэн тийм ээ. Аль эсвэл зохион байгуулагч болдог энэ хүн бас. Мундаг зохион байгуулах авиас та. Яг бол энэ хүнсний нөөцийг бүрдүүлчлээ гэдэг бол тэрийг бас зөв хуваардах хэрэгтэй болж байна. Зүгээр авчраад байдаг, би авчраад байдаг, овоолоод байдаг. Нөгөө өстэй ностой юмнууд ч ойлгохгүй ингээд шууд дохно өдөөдөг үл яах вэ? Хамгаалж эхэлж байна. Би дэрэгд палка бариад нөгөө чулуун дээр борохоогоо бариад зүхэ бариад тэгэл авах гэсэн гар дээр нь зогчих, толгойн дээр нь болохгүй, болохгүй, үгүй гэд. Анхны хуулийн зохицуулалтуудыг, хязгааруудыг бий болгож эхэлж байна. Өөрөөр хэлбэл бид сөрөг дотроо хууль дүрмээрээ амьдарч эхэлж байна. Тодорхой дүрм дотроо зохиогоод хууль дүрмээр амьдрах чадвартай болж эхэлж байна. Тэр нь захирагдчих эхэлж байна. Яагад бол энэ бол бид бүгдэнд ашигтай. Ингэжээж бид сүргээрээ амьд үлдэж байна. Тийм ээ. За энэ арьсны вектор байлаа гэж үзье. За дараагийн вектор. Анальны вектор. За энэ үгнээс айгаа тэрэггүй энэ. Харин ингэ хүмүүс гайхчдаг тийм ээ. Хамгийн дөрөнд анальны хүмүүс өөртөө энэ үгнээс их айдаг хүмүүс. Жинхэнэ юун дээр би тайлбарлалтай гэдэг хичээл дээр яагаад юм нэр байдгийг энэ бол зүгээр эмдгийн нэр том яг ял ойлгочих тийм мэрэгжлийн үг тийм. Тэгэхээр анальны вектор тагмаас жоох удаан хөдөлгөөнтэй хүмүүс. Эртний сөрөгт бол хамгаалагчийн үүргийг гүйцэтгэдэг байсан хамгаалагч. Яагаад бол бүгдээрээ анд явчих юм. Агууд үлдэж эрэг чи үлдэж тэр эмчингүүдэ хамгаалах зулзгнуудаа хамгаалах хэрэгтэй байна тийм ээ араатнуу төрөөд ирнэ дайснуу төрөөд ирнэ тийм учраас хэдэн тийм хүн удаан ара бусдаас ара удаан үлдээд ха тэд нар үлдээд юу хийх вэ хүүхдүүдэд чадвараа туршлагаа зааж эхэлж юм тэнд агууд сууж байгаа хүүхдэд төрөлхийн багш нар сурах их дуртай шинэ юм мэдэх их дуртай а тэгээд сурсан юм а системчилдэг цэгцэлдэг тийм ээ буруу худал буруу мэдээлэлс цэвэрлж чөлөөлдөг өөр хэлбэл яг шалгарсан зөв мэдээллийг цааш нь дамжуулах үүрэгтэй хүмүүс байгаад гэдэг. Маш цэвэрч хүмүүс орчноо үргэлж цэвэрж ямаар байна. Бүх юм байр байрандаа тавьж ямаар байна. Тийм ээ. Бүх юм байр байранд тавих дуртай, бүх юм цэгцтэй байлгах дуртай. Ингээл жишээлбэл манай шамнар намайг хичээлийн дундуур шоолдог байхгүй. А багш дахиад урд байсан тэмдэгтрээ ингээд тэгшилчтэй гэл ухамсаргүй хийж байгаа зүйл байхгүй тийм ээ. Ингээд дэвтэр балмал байна. Нэг мэдсэн чи яриан дуртай дэвтэр ингээд тэгшилцсэн, балмалаа параллел тавьсан, ингээд сууж идэх байхгүй. Яриан дундаа дотроос гарч ирж байгаа. Далд ухамсараас гарч иж байгаа хандлага тэрийг бол хянаж чадахгүй шүү дээ. Гэр нь зүгээр хар хонор ойлгох жоохон оюунлаг юм боддгууд нь агуунда анх ихгүйгээр үлддэг байсан байх гэж ойлгож чи тийм ээ. Тий, босоод гүгээд ахаар хизээ юм бодох юм тийм ээ. Тий. Юм бодохын тулд жоохон суух хэрэгтэй, төвлөрөх хэрэгтэй байна тийм ээ. Тэгээ төвлөрдөг бүр ингээд төвлөрхийн тулд төрсэн тусдаа хүмүүс сонсголын вектор гэж байна. Тэр нь яа дүгэйг бол үргэлж юм бодож яддаг хүмүүс. Үргэлж толгойд бодлууд эргэлдэж яддаг, заримдаа орой шин нойрн хүрхгүй яг чимээгүй орчинд харанхуйд ганцаараа олон мянган жил болсон. Эртний сөрөгт бол шөнийн харуул өвөр гүйцэтгэж байсан хүмүүс. Одоо ингээд бид нар жоохон ингээд тийм жоохон зохиомжтой байдлаар иймэрхүү байдлаар бидний сэтгэц үүсэж гарсан гэдгийг тодорхойлцоод байна шүү дээ. Тийм ээ. Хоосон газар бий болчоогүй. Ялгаанууд сэтгцэн ялгаанууд ийм учраас ийм байна. Бидний энэ сэтгцэн ялгаанууд дандаа сүрэгт хэрэгтэй байдлаар хөгжиж ирсэн. Нийт хамт олны сүргийн сайн сайхны төлөө. Үгүй нийт сүргийг сайхан байлгахын тулд би төрсэн. Миний бүх чадварууд сэтгцэн онцлогууд зөв ашиглаа, сүргийн төлөө ашиглаа гэдэг.
Надад дээрээс өгөгдсөн гэсэн үг байхгүй. Тэгжээш бид нар сүргээрээ хамтдаа амьд үлдэж ирсэн гэсэн үг шүү дээ. Олон мянган жил орон сайж ингээд хөгцөөр одоо отохгүй ангар хууныс гэж юм. Тийм ээ. Энд хэмжээнд бүр хөгчлөө шүү дээ. Бидний оюун ухаан сэтгэгч чадвар тийм ээ. Дандаа би биндээ хэрэгтэй байж бид нар. Би биний нүхтэг байсан учраас хамтардаг байсан учраас. А тэгэхээр одоо өөр хэлбэл тэр шүний харуул маань ч гэсэн ганцаараа агуун гадаа суугаад дандаа юм бодоод анхудаа өөрийгөө бусдаас тусдаа гэж ойлгож эхэлж байна. Олон мянган жил ингээд суучлаа ганцаараа шүн чихээ тавиад тийм ээ. Шүний савана бас л шүний араатнууд байна шүү дээ. Бусдын нойрыг хамгаалаад манаад сонсож байна. Чихээ гадагшаа тавьж маш эмзэг чихтэй хүмүүс. Сонсгол сайтай төрөлхийн тэм хөгжмийн сонсголтой төрсийн хүмүүстэй байдаг байхгүй. Маш эмзэг чихтэй. Аа тэгээд юмны утганд маш их ач холбогдлогддог үгийн утганд. Дандаа шалтгааны хайж идэл, дандаа юмны утгыг хайж идэг хүмүүс. Тийм ээ. Дандаа цаад юм энэ яагаад ямар учиртай? Яагаад ийм болсон юм бэ? Эрд эмтэн болдог энэ хүмүүс, философч болдог, шашны зүтгэлтэн болдог. Ян занзыг замаар далд ухамсарыг, далд амьдралыг судалдаг. Өөрөөр хэлбэл зөвхөн материалын хайрцагтай өөргөө төвжидэггүй. Материалын хайрцагнаас гадуурх. Бус нь бол зөвхөн тэр хайрцагт дотроос итгэдэг шүү дээ. Тэтэж уух юмтай, хэрэглээтэй холбоотой, өдөр тутмын амьдралтай холбоотой бодлууд төрж ийн бусдад. А энэ хүн бол сонсголын нөхөр бол тэр хайрцагнаас гадуур амьдрал явагч. Математикч болж ийн, физикч болж ийн. Тэр математикч, физикч болоход өдөр тутмын идэх талхтай ямар холбоотой. Амьдралаас тасарцсан хүмүүс байхгүй л жоохон. Яагад бол бидэнд сөрөг дотор бас тийм хүмүүс хэрэгтэй байгаа учраас ийм сэтгцэн онцлог байна гэх юмд бусдын төлөө ашиглах хэрэгтэй. Одоо энэ нөхрийн шинжлэх ухааны нээлтүүд, философи, онлууд, бичсэн номнууд зохиолч болдог, бичих хүсэлтэй, бичих чадвартай, бодсон, ойлгосон юмнуудаа ингээд цаасан дээр буулгаад ном болчихж байна. Уран зохиолын ном, эсвэл нон фикшн одоо юу гэдгийг хүнд юм зааж сургасан, сурах бичиг болж байна. Математикийн, физикийн, ямар нэгэн тийм шинжлэх ухааны тийм ээ. Өөр хэлбэл иймэрхүү салбарлуу өөр ирэхгүй явчаад байна. Татагдаад байна нэгний сэтгэц. Тийм ээ. Бид дандаа сэтгцийнхээ хүслээрээ ажил мэргэжлээ сонгож байна гэсэн үг байхгүй замаараа. А эцэг эхчүүдийн хувьд бол одоо энэ хүүхдэд байгаа хүслийн таньж мэдхэн чухлаа гэсэн үг байхгүй. Эртнээс хүүхдэд өөрийгөө олоход нь тусалж байна. Эцэг их. Энэ бол эцэг их хийж чадах хамгийн зөв зүйл. Тэгэхгүй бол заримдаа аав ээжүүд нь хүүхдээ өөрийнхөө хувилбар болгочих гээд байдаг. Би ингээд хамгийн зөв юм хүн. Чараас миний хүү бас чи юм байна. Ийм байх ёстой. Одоо за очлаар нэг бодлоо дуусгачих. Одоо би нэг юм харьцуулт хийх дуртай байдаг байхгүй хичээл төр. Жишээл аав нь сармагчны сэтгэцтэй байна. Тийм ээ. А тэгээд сармагчнаараа ингээд төрсөн учраас сармагч шиг амьдрахад бүх хэрэгтэй юм байна. Тэр дөрвөн мөч байна. Эвэл тийм сүүлэрээ зүгтж ийн урт сүүлэрээ. Тэгэл нэг мөчрөөс нөгөөтгөр үсэрч хараагаал, жимсээ түгэл нөгөөдгийн хорхоо өтмөт түгэл идчихээ. Сайх амдрал болж байна. Сармагчнаараа гад жаргалтай байна. Эхнэрэн тэгсэн чи далавчтай, чигүүртэй. Шуву. Сэтгцийн хувьд л яриад шүү дээ би одоохон та тийм ээ. Эхнэрэн бол шувууны сэтгцтэй, нисэх дуртай. Нисхийн тулд тэр хүсэл нь байна, биений шинж тэмдгүүд байна, тэр далавч малавч бүхэн байна. А энэ хоёр гэхдээ адилхан хоёулаа модон дээр амьдраад байгаа учраас жоохон хэрүүлтэй ч гэсэн хаяа би биенд уурлна, би биенд буруутхна. А гэхдээ бол нэг орчинд амьдраад байна. Тэгсэн мөртлөө сармагчин шууд үргэлж хэлээд байна. Чи ямар буруу сармагчин бэ гэд. Наа чиг адилхан ингэ зүг хаашаа нисээд алга болоод байгаа гэд ингэ шуунаас шаардлага тавиад байна шүү дээ. Чи ямар буруу сармагчин бэ гэд. Шувуун сармагчныг чи одоо ёо та шуу байна шүү. Чи одоо юу өөр инг чи наа чиг харалтаа би ингэ л сайхан нис суралдаа чи ингэ л ингэ бийчгүй шаардлага тавиад байна шүү дээ. Бибиндээ. Тийм ээ. Сармагчин хизээ шуу болж чадахгүй, шувуун хизээж сармагчин болж чадахгүй шүү дээ. Аа гэтэл бидний ойлголт бол болчих ёстой юм шиг л бодоод байна шүү дээ. Би энэ хажууд хүнийг ингэ сайн шахаад сайн хилээ, сайн загнаад байвал шүмжлээ тэгэл өөрчлөгдөн яг миний хүснээр чадахгүй л дээ. Даанч чадахгүй. За тэгэл энэ хоёр дээр хүүхдэн төрж ийн. Сэтгцээрээ загас. Сэлж явах ёстой тийм ээ. Автаж ажиллах юм биш, ээжтэйж ажиллах юм биш. Гэтэл аав ээж нь хоёулаа мод руу авируулах гад ядчихдаг тиймээд хүүхдгийг. Гэтэл хизээ сурахгүй шүү. Яагаад бол тийм хүсэлж байхгүй, биний сэтгцийн шинжүүдж байхгүй, ав яасч байхгүй далай. Тийм ээ. Бүр тийм хэрэгтэй эргэтэн байхгүй юм шүү дээ. Мод руу авирах. Тийм ээ. Гэтэл тэгэл аав цагнасаа чи хичээлтэй
Чиний үс ноос чи яагаад урахгүй байна? Одоо ургуулсан та чи одоо аль мотор авир гаваагаа тагаад ноч аав шиг мундаг сармагч юм болчи. Ээж нь тэгээ тий. Ээж нь болохоор чи сайн одоо нэг жижигхийн нүгэ ингээд сайн ингээд ажилуулаад тэгвэл том талууч болно чи. Тэгээд нэстэг бол миний хөө за хичээгээд ингээд ажилуулаад дээшээ дээшээ. Усан дотор суугаад тах чаал юу дээшээ гараадахтаа ингээд агаартахгүй юм биш тэг. Чадахгүй шүү дээ хүүхэд. Ер нь хизээч чадахгүй. Яад бол байгалийн тийм авиас байхгүй. Тий. Тий. А тэгэхээр юу болох вэ гэвэл том болоод энэ хүүхэд маш аз жаргалгүй загас байна гэсэн үг байхгүй. Мод руу чавир сураагүй. Авиас ч байхгүй, чадвар хүсэлч байхгүй. Нийч чадахгүй тий. Нийч чадахгүй. А тэгсэн мөртлөө усэл ясаа байсан авиасаа тэр чадварыг хөгжүүлж чадаагүй. Ол эсвэл хийж чадахгүй, усэлч чадахгүй тийм ээ. Тийм маш аз жаргалгүй загас болчихгоо тийм шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ ч л бидний амьдралын нэг том проблем юм гэнэл болоод байна. Бибинийг ойлгох бидэнд төрөлхийн чадвар байхгүй. А хэрвээ ингээд хүнд тодорхой өгөгдлүүд байх юм бол энийг сурч болдгоо. Тийм ээ. Сурах чадвар байдаг. Тэгээ эндээс ингээ харахад нэг айл жишээлбэл одоо 6 ч юм уу 4 3 хүүхдтэй байлаа гэж бодоход хүүхд болгон загас биш нөө өөр өөр төрлөх байлаа гэж бодоход магадгүй нэг хүүхд нь аашгээ сармагч нөгөө хүүхд нь эчгээ тахаа шувуу. А нөгөө хүүхд нь загас гэж болно шүү дээ. Тэгэнгүүт нь өсөж томлсныхаа дараа болохоор манай нэг манд амар цэвэршн юм бай юм яхаараа энэ нэг гэрт өсчөөд замбраагүй зах замбраагүй гэл ингээл нэг юм асуудал гараад одоо жишээлбэл би ихчдүү дөрүүлээ ахгүй бас дөрөө өөр шинжтэй. Тэгэнгүүт заримдаа ингээм амар харьцуулалтанд ордог. Яг адилхан дөрүүл ингээ нөсгчээд хахад нэг нь яхаараа юм ингээл ихч нь гуруулаа аван сураад хахад энэ нэг юмны гэл толгоороо цохилж байгаа тийм. Зүг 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 яг тэгдэг тийм ээ. Яад бол бид хүссэн хүсээгүй өөрийнхөө л байх гэж хичээдэг. Бидний мөн чанар ингээд ашиглахаас бид нар мөн чанараа ашиглахаас өөр сонголт байхгүй шүү дээ бид нар. Яад бол байгаа юмаа л би ашиглана шүү дээ. Байхгүй юмыг би ашиглаж чадахгүй шүү дээ. Хүчээр тэрийг би болгож чадахгүй. Тийм учраас би өөрийнхөө байгаа наад юмараа амьдрах гэж оролдоод байна. Тэгэл юу гэдгийг шүүмжилд өртчихээ, намайг засгаж оролдчихээ, дарамтанд оржээ тийм ээ. Дарамт маш олон тохиолдолд хүүхдийг эвдчихэд байдаг. Өөрөөрө байж чадахгүй хүүхд бол амьдралаас дутаад амьдралаас авч чадахгүй байгаа тэр таашаалыг гаж байдлаар авах гад хичээгээд байдаг юм байна. Жишээлбэл тэр гуулч болох байсан маш сэргэлэн тэр олзны араас араас явж чаддаг тэр нөхөр маань байж штэ. Тэр бол үргэлж дарамт чи ямар хурд энэ чи жоохон удаан юм хийлдэ чанартай хариуцлагатай хийлдэ одоо ингээд хардталтаа чи одоо шалаа гүйцэтлээ шүрдээгүй байх тэр хевсэнд орно хар ингээд юу байна хог байна чи нэг шүрдэлтэй гэл ингээд дандаа ингэсээр байгаад байгаа чанаруудаараа аав ээжийн жишээл бол ондоо жоохон удаан хүмүүс байна тийм ээ бүх юм чанартай ээлж дараалаар хийгээд сурцсан хүмүүс адилхан хүүхдээс яг юм байхыг л шаардж штэ яад бол тэдний ойлголтоор бол ингэж хүн зөв амьдрах ёстой начиг тийм ээ Тэр яг тгийч чадахгүй байгаа хүүхдээсээ шаардаад байгалийн үйлдэлүүдийг ингээд дараад ахилхээр хүүхэд хөгжиж чадахгүй байна. Тэм учраас энэ сэргэлэн том болоод мундаг бизнесмен, мундаг зохион байгуулагч, лидер болох ёстой байсан хүн жишээлбэл хулгайч болчиход байна. Хүүхэд өөрийнхөө байгалийн чадваруудаа зөв хэрэгжүүлж гаргалж чадахгүй байгаа гэвэл гаж байдлаар гаргаж байна. Өөр хэлбэл тэр олзны хүсэл гэдэг юм чи хап хап хулгай хийх хүсэл болж хувирж байна. Бид тамаар үжиж эсрэгээр эсрэг юм тийг яг зөв хэллээ. Бид нар хасхаас нэмэх рүү хөгжиж явах ёстой байдаг. Бүх чадруудаа хамгийн зөв байдлаар өөртөө хэрэгжүүлээд хөгжүүлээд ад жаргалтай амьдрах ёстой байдаг. Заримдаа хүүхэд тгийч чадахгүй хасах дээрээ үлдчихэд байна. Тийм ээ. Өөр хэлбэл бүх энэ байгаа өгөгдлүүд хаашаа ч алгуулчаагүй шүү дээ. Хүсэл нь хിവэрэ байна, чадрууд нь байна. Гэхдээ буруугаар ашиглаж эхэлж байна. Хасах байдлаар өөртөө болон бусдад хорлонтой хортой байдлаар ашиггүй байдлаар тийм ээ нэг имийг багшаас айгүй сайн ойлгож авлаа Монгол хүүхэд гэд би бүр онцолж асуугаад исэн энэ өөр айгүй өрөөсгөл ойлголт юм байна гэдэг юм яг тэр хайрцгэлж байгаа юм байна тий а зүгээр энэ онцлогоудаа мэдээд авчих юм бол тэр Монгол байна уу тэр Англи байна уу тэр Франц байна уу хамаагүй юм байна онцолгоо л бид нар мэдэх ёстой байна. Тэгэл тэр векторээр нь чиглэлийн хөөхтө хүмүүжүүлэх ёстой байна гэдгийг ойлгож авлаа. Бас яг тийм биш. Биш. Хөөхтө онцлогоуд байна. Энэ бол зөв хэллээ. Маш зөв хэллээ, тийм ээ. Одоо ер нь систем векторын сэтгэл зүйд суусан хүмүүс үүнээс хойш
хүүхдийг ингэж хүмүүжлэх ёстой, ирчүүд ийм, эмэгтэйчүүд бүх эмэгтэйчүүд ийм гэд ингэж бодхоо болчдаг байхгүй. Яг бол яг ямар эмэгтэй, яг ямар эмэгтэй. Бүгд өөр болчихлоо шүү. Өөр болчиход. Тий, а тэгээд яг ямар хөгжлийн төвшөндөө байгаа юм. Бас нөлөөлнө. Ямар амьдралаар амьдэрсэн, магадгүй хүүхэд насандаа ямар сэтгцэн гэмтэл травм мэдэрч ийсэн. Тэр бас маш хүчтэй нөлөөлж байгаа байхгүй ирээдүйн амьдралд. Тийм ээ. А гэхдээ тэрнээс гадна монголчууд бидний нэгтгэхэд идэх зүйл байна. Бидний нөгөө менталитет сэтгэхүй. Одоо менталитетийн тухай ярья. Тэр юу вэ гэвэл тухай, газар нутагт, тухай цаг агаарын онцлог. Онцлогт тохирсон бидний сэтгэхүй. Сэтгэхүй онцлог. Сэтгэхүй онцлог. Сэтгэхүй бидний одоо төрөлхийн тийм яг төрөл заавуучлаар төрөлхийн биш яг газар нутагт цаг агаарын нөхцөл байдал тохирсон бидний сэтгэхүй. Бид нэр сүргээр амьд үлдэхийн тулд, хөвчгийн тулд ийм сэтгэхүйтэй болсон олон мянган жилийн турш. Жишээл монголчууд бидний нүүдэлчээр ордог юм, тийм ээ. Нүүдэлсээр байгаа. Ямар ч хашаа, машаа, хайс юм уу байхгүй. Дандаа ингээд онгорхоо тал нутаг, тийм ээ. Тэгэхээр тэр үртэл сэтгэхүйд нөлөөлөд нь шүү дээ. Тийм шүү дээ. Тэгмүү яах вэ? Одоо жишээлэл систем фильтрт маань нөлөөлөд юм. Жишээлэл англид ч юм уу, англигээ түр баярлаа шүү дээ. Англид жишээлэл айсны вектортой хүмүүс амьдарч байна. Тэдний сэтгэхүй л айсны сэтгэхүй. Зохион байгуулалтанд ордог, хуулинд захирагддаг, үргэлж хувийн өмч хашаа, хаашаа харнуу тэгэл хувийн өмч гэж бичиг байна. Тэгэл болонд цагдаа зогсож байна. Тэгэл сайхан мэдэрээ гэл нөгөөдөг чинь тэгэл хар багасаа ийм орчинд үссэн хүүхэд сэтгэхүүн ч гэсэн бас ингэж хуулинд захирагддаг, энэ дүрмэнд баригддаг айсны хүний сэтгэхүй байхгүй. Айсны хүний а манайх бол юу вэ? Манайх бол уритрал булчингийн сэтгэхүй. Чөлөөтэй байх хэрэгтэй хүмүүс. Уритрал булчин бас одоо энэ бүгдийг би жоохон тайлбарч игнэ. А англи төрцөн монгол хүү бол тэр орчноосоо хамаарал яг тэрнэр рүү болох юм биш тийм. А англи хүүхэд монгол төрчин бол орчноосоо хамаарал яг монгол төрөний таны булчингийн юу болох юм. Үгүй үгүй. Үгүй үгүй. А аав ээжсэн бас хамаарж штэ. Монгол ээж нь бас нөлөөлөд штэ. Удамших нь энэ бас тий. Тодор үгүй удамших утгаараа биш эцэг эхийн хүмүүжил байхгүй хүмүүжил эцэг эхийн тийм тийм а тэрнээс удамшдаг зүйл биш энэ талижаад удамшдаг зүйл биш хэрвээ монгол хүүхэд одоо ингээд бид нар бол жоохон танхаа дүү бэлэг танхаа гэж яддаг шүү тэгээд сайхан чөлөөтэй байх туфта хүснээр ингээд таавраа ингээд хөдөө машин барьж хот дотор машин барьж гэдэг чинь баг хөдөө мари онал хүснээр тавьчих байгаа шиг л адилхан байх гэдэг шүү заримдаа тийм ээ тэр өөр хэлбэл дотроо наана ухаанаараа бид нар ойлгоод байна. Хууль дүрм замын дүрм гэж юм байдаг. Дотроо энийг мэдрэх мэдрэмж жоох юм уу бидний. Яг бол олон мянган жил бид нар ийм чөлөөтэй дураараа байдараа амьдарсан учраас хашаагүй амьдарсан шүү дээ. Хашаагүй тийм. Одоо жишээлбэл Монгол хүмүүс Солонгос, Японд очоод нэг их бүхэл зүйд аж чаддаг хүмүүс биш байхгүй бид нар. Тэд нар бол одоо бас ялгаагүй ингээд танаа булчингийн байдал ингээд бүхэл зүйл сурцсан ингээд маш хатуу иримтэй нийгэм үүчтэй солонгос нийгэм япон нийгэм чил а монголчууд бид нар ингээд ихц яваад сурцсан тийм ээ шал онтоогоор бид нар хоорондоо харьцдаг бидний мэдрэмж шал онтоо байдаг байхгүй тэгэхээр жишээлбэл гадаадууд орхноо танд нь шүү дээ монголчуудад гадаад амьдарч байгаа оо айзуудаас монголч оо монголыг орхноо бид нар таньж мэддэг шүү дээ та нар ялгаатай хүмүүс гэдэг байхгүй нөгөө вьетнам хятадуудаас шал ялгаатай бид нар бие авч явдаг шал онтоо байдаг Багшийн ярианаас нэг юм их аймарсаа ойлгож байна. Бид нар хотод байхаараа стресстэй дийдэх нь ерөөсөө л нөгөө нэг сэтгэлгээний хувь бид нар Улаанбаатар гэдэг локейшн дээр ирэхээр ингээд нөө хайрцаглаа дөрмөнд оруулаад ийдэг учраас тэр биднийг аюулын стресстүүлдэг юм байна автомат. А яг оо тэр бол тодорхой хэмжээгээр бас стрессийн нөлөө байгаа. Тодорхой хэмжээ. А гэхдээ эрт дээр үед бид нар ингэж амьдарч ирсэн шүү дээ. 13 дугаар зуунд жишээлбэл тийм ээ. Их засаг хуйл цаац тийм ээ. Биднийг л ястой жинхэнэ ном дөрмөнд оруулсан шүү дээ. Жинхэнэ бидний хариуцлагатай аравтаа, арзуутаар юу гэдгийг ингээл хуваагаал хуваагаал бидний яг зохион байгуулалт оруулж чадсан шүү дээ тэр хүн чинь. Агу тэмүүжин маань тийм ээ. За одоо энэ дэр нэг супер асуулт гарч ирж байна л да. Энэ юу гэхээр яг багши төрүүний ярьсан бүх юмнууд ингээд базаал ойлгоол ингээд яваад тахад болвол За нэгдүгürt бид нар бол анханасаа эхлээд бид нар нөгөө нийгмийн амт учраас нэг хүн хүртэл нийгмийнхаа төлөө амьдрдаг байсан юм байна. Сүргийнхаа төлөө тэг нийгмийнхаа төлөө а зөвхөн хувиа бодоод хувиа л ингэж ах юм бол тэр өөрөө буруу болж ирдэг байсан юм байна гэдг нь бүр ингээд бүр тэр эртдэр үеэсээ ингээд бид нар ойлгуулж хэлсэн. Тэгэхээр одоо нөгөө манай Монголд бас стресс өгөх нэг зарим нэг усууд айгүй тийм хувиа хийжсэн амиа ботсон байдал гаргаад идэг. Энэ та
энэ нийгэм нийгэм шигэд та ялгараад ингээ үлдээд хэцүү шүү гэдэг юмыг та сая аягуулсаа ойлгуулж өглөө нөгөө одоо вектор систем векторийнхаа хувьд те за хоёрдугаар нэг юм нөх систем векторыг өөрчилдөг юм нь бол нэгдүгээрт орчин хоёрдугаарт хажууд нэгаа аа гэж өөрчилдөг юм байна а гуравдугаарт нэг ийм өөрчлөлт байгаа юмыг та нэг тайлбарлаад өгөөч шашин шүтлэг байгаад байгаа энэ өөрөө ингээд нөгөө цаанаас нь өгсөн юмыг бас нэг хүчээр өөрчлөхгүй гэдэг те заавал ингэж одоо ийм байх ёстой заавал хөлцөнгөө номхон байх ёстой ч гэдгийг юм уу те бидний нийгмээрээ сонгож авсан одоо хамгийн дийлэнх одоо хүн амын шүтж байгаа нь шарын шашин байгаад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ шашин ер нь энэ систем векторт хэрэг нөлөөж хэрэг тэр хүүхдүүдийг эвддэг гэх юм уу өөрчилдөг гэх юм уу би яг юу гэж асуухыг мэдэхгүй байгаа тийм. Та ямар нэгэн байл гэж юм байна шүү дээ. За энэ байгаа шүү. Нэгдүгээр авэж векторыг өөрчлөхгүй. За гэхдээ чиглүүлдэг. Чиглүүлдэг өөрчилж өгдөг. Вектор нь хэвээр байгаа. Байгаад өнгөлтэй байгласан. Тийм. А гэхдээ тэр өнгөлтүүд нь янз янзын байдлаар хэрэгжээдэж болно гэсэн үг. Эсвэл зөв байдлаар эсвэл буруу байдлаар тийм ээ. Тийм байх. Хорлонтой байдлаар. За нэгдүгээр хоёрдугаар шашны хувьд асуулаа. Шашныг хүн өөр өөртөө бүтээж дээ, тийм ээ. Бурхтыг хүн өөр өөртөө бий болгоод дээ штэ. Тухайн нийгмийн хөгжлийн түвшин ямар байна? Тэрэндээ таарч тохирсон бурхад байна. Эртний зэрлэг онгуудын бурхад бол бас л ялгаагүй зэрлэг байсан. Бас л ялгаагүй ингээл том том шүдтэй юу байдаг тэднийг сийлэл ингээл тавьчихын тэрэндээ мөргөн тэгээл юу байдгийг нэг алсан малны тэр цусаар нь ингээл ам ам энэ будаал ингээл хооллож ийн бурхнаа тийм ээ. Цус дөргөл магадгүй тэр баримтлагдсан дайснуудыг авчирч одоо өмнө нь ална тийм ээ. Бас ингээд энэ дайсны ам нэг бурхандаа зориулна. Эсвэл апокалипто гэл Мел Гибсон киног үзсэн үү? Латин Америкийн нэг залуу индиан зүхтаад гих мэтлэн чил ийм байдлаар тийм ээ. Тэр үеийн нийгмийн төвшин тохирсон бурхад байдаг. А сүүл рүү жоохон арай жоохон тогтсон нийгэмнүүд, нийгмүүд жишээлбэл Кристийн шашинтай Европ орнууд бусдаас илүү энэ тал дээр хөгжсөн байсан. Тэд нар Кристийн шашныг өөр дээрээ одоо бийжүүлж. Тий, өөр дээрээ би болгоод өөр төр юунаас гаралтай шүү дээ кабалагаас гаралтай гэдэг байхгүй крист одоо шашныг ярьж байгаа юм бол одоо жишээл бол аврамик гурван шашин байна том кристийн шашин юдаизм аа тэгээд ислам исламын шашин энэ гурван том шашин байна а үүсэл гарнал кабала байдаг байхгүй кабала еврейн философ гэхүүт эртний философ а тэгээд эднэр бол жишээлбэл нэг бурхан байдаг гэдэг тэтгдэг энэ гурван шашин. А энэ нь өөрөө нэгтгэхэд зөвшөөрөөд энэ жишээ. Шашны үүрэг бол энэ улс орныг нэг үзэл бодлоор идэе санаагаар нэгтгэж байна. Бид бүгдээрээ энэ бурханд мөрөгдөг хүмүүс ээ гэд. Тэрнээс бол тийм юмны бурхан, ийм юмны бурхан, тийм юмны бурхан гэж олон бурхад байгаа дахаар бас нэгтгэхэд оюуханаа нэгтгэж саад болоод байгаа зүйл шүү. Тийм ээ. Нэг бурхантай байна гэдэг бол бид нэг бурхныг хүрээлээд нэгдэж чадж байна. Өөрөөр хэлбэл нийгмийг нэгтгэхэд тусалж ийсэн. Хоёрдугаарт тодорхой хариултуудыг өгөөд энэ шашин хүнд. Яагаад энэ тэнгэр дуграад байгаа? Яагаад бол бурхан хэлгнээл дээрээс одоо ингээд цагаалганаа шидэж байна, тийм ээ? Аянгаа ингээд боолгож байна. Гал бол остой ийм галыг ойлгож чадахгүй байна. А тэгвэл гал чинь бас бурхан юм байна. Галыг бас шүтээ. Тийм ээ? Галын бурхныг монголчууд одоо хүртэл галын бурхныг шидэж байдаг. Гэх мэтлээ одоо ингээд хамгийн эртний сүсгэлүүд шашнууд ийм байдлаар гарсан бөөгийн шашин. Тэгээд монголчууд одоо хүртэл бидний хувьд бол бүх уул аваа юу гэдгийг ингээд тагчилвэ шүү дээ бид нар. Тийм ээ. Яг л бүгдээрээ бидний хувьд бол амьд өөрийн гэсэн хамгаалагчтай өөрийн гэсэн л ус авдагтай. Аа. Гэх мэтлэн богд уул чалгаагүй тэгэл ингээд өөр хэлбэл шарын шашин манад орж ирээд бас манай эртний шашинтай бүгийн шашинтай холбогдоод жоохон холилдсон нэг тийм хувилбар гарч ирсэн манайд бол яг тэр төвдөгтэй адилхан биш жоохон ялгаатай баг зэргийн ялгаатай бидний онцлог тааш тохироод ямар нэгэн шашныг зөв буруу гэж хэлж болохгүй яг бол бүгдээр ямар нэг шалтгаантайгаар бий болсон зүйл шүү дээ хүмүүсийн хэрэгцээг хангаад байсан тухайн нийгмийн хэрэгцээг хангаад байсан тийм ээ аа тэгэхээр бид нар одоо нэг хилээр залбирч जैन нэг юмн дээр ойлголцож जैन хамт сумд очж जैन эсвэл юу гэдгийг нэг ном ошуулж जैन гэдэг ч юм уу тийм ээ адилхан засал хийж जैन цагаан сараар гэдэг ч юм уу энэ бүхэн бидний бас нэгтгэхэд бид нар чинь нэг ард түмэн нэг үндэстэн гэдэг нэг хил шиг адилхан хил соёл шиг хил ном шиг адилхан нэгтгэхэд туслаад байдаг зүйл одоо бол шашны үүрэг рол гэхдээ одоо нэгэмт дууссан одоо нь бол хийж чадах бүх юм аа хийгээд дуусгацсан одоо хинч баруун нэгэмч гэсэн Кристийн шаш Кристи үзэл бодолтой хүн байсан ч гэсэн
үүлэн дээр цагаан сахалтай өвөө суучит гэд итгэхэ болчоод штэ. Дундаж 100-ны тэр эртний үлгэрүүд одоо одооны боловсралтай хүнд бол хангалтгүй болсон. Тийм ээ. Одоо бол араа дээд түвшин. Одоо бол бүр буддизм ч бай, кристианизм ч бай, квант орн цайтай квант юмтай холбогдол ярих гэдэг штэ. Бүр эртний шинжлэх ухаанч болох гээд байгаа юм шиг надад ажиглах гэдэг байна. Шинжлэх ухаан тайлбарыг хайгаад байна. Яг бол хуучин Адам Евагийн үлгэрийн тайлбар үгүй хангалтгүй болж байна. Тийм ээ. Одоо хуучин юу гэдгийг би бас нэг юм сони юу сайхан сонсч байсан нэг юм юунд итгэж явдаг харь харьгийнхэн бидний бий болгосон гэж итгэж явдаг хүмүүс байдгийг тийм ээ. Гэн нотлогоо н хаа юм бэ? Тэгээд явж байтер харь харьгийнхэн бид өөрсдөө ирээдүгээс ирсэн бид өөрсдөө юм байна. Гэхдээ нэг тийм хүний тийм юуг бас подкаст хайлт сонсоол жоохон үзэж байгаа л тэгээд болсон л доо. Тэгээд итгээд ээ штэ юм юм. Яагаад итгээд байгаа үндсэл нь юу ий? Зүгээр таам баахан таамагт л итгээд ээ штэ. Шинж тухааны давуу тал ядаж юу гэвэл нотлогоо шаарддаг. Алхам алхмаар ч гэсэн урагшлаад илүү бодит энэ ертөнцийн тухай бодит төр төрхийг бий болгохтон туслаад байна шүү дээ. Бодит ойлголтыг тийм ээ. Аа шашин бол гэхдээ бас юунд хэрэгтэй юм бэ гэвэл хүнд бол төшиг тулгуур болдог. Хүнд хэцүү үед. Яг бол энэ ойлгомжгүй амьдрал би яаж амьдрах ёстой вэ? Мэдхгүй байна. Зовоод байна. Тийм ээ. Энэ хүнтэй ч хэрэлдчлээ. Тэр ажилч бүтсэнгүй хүүхэд ч өгөөд болохгүй байна. Тэр хад мод ч өргөлж өглээд энэ одоо яаж амьдрах ёстой байгаад байна тийм ээ. Тэгээд тэр зээл авна гэсэн тэр зээлж болж бүтэхгүй байна. Тэгэл явж ном уншуулчи. Ном уншуулаад эсвэл бөөдөр очиод сүүргэл тэгэл тайвширж ийн хүм. Сэтгэл санаагаа тайвшруулж ийн. Нэг хэсэгтээ дахиад эргээд гайгүй ингээд сэтгэл санаа тайван явж чадчихж штийн хүм. Өөр хэлбэл нэг тийм сэтгцийн таяг тулгуур нь болж өгдөг. Хүнд хэцүү үед бол ийм хүндэл хэрэгтэй байх гадтайдаг. Яг бол хүн чиг ойлгохгүй гадаа штийн бүх юмны шалтгааныг ойлгохгүй юу. Нөгөө нэг 90% ойлгохгүй яваад хахад бас нэг зүвтгэж өгч байгаа юм болов нөгөө 90% ойлгуулж өгөхөд дэм болоод байгаа юм болов гэж энэ шашин байгаад байна гэж ойлгоод байна. Одоо бид нар үйл өөр гэж ярьдаг шүү дээ. Үйл өөр чинь энэ шалтгаан ба үр даврын хувь шүү дээ. Тодорхой шалтгаан байна. А тэр шалтгаанаас тодорхой үр давар ургаж гарч ирдгийг тийм ээ. Шалтгаангүй юм юу ч болдоггүй ойлгомжтой. Тийм ээ. Зүгээр хоосон газар байж аа л гүй гэнтхэн юм гараад ир чинь гэж байхгүй. Энэ мод ургуулахын тулд бид ихрээд үр суулгана. Тийм ээ. Тэгэл үр суулган тэгэл тэр нь үндс мүндс нь гараа тэгэл дээшээ жоох юм ногоо навчин цохож иклээл гэл ааж маажмаар ингээл ургаад тест шат дараалаа. Тэгэл нэг мэтгэд тэгэл сүулт нь хинч тэр модон дээр ургаж байгаа алим хараа л өөрөө зүг зүгээр бий болсон гэж хэлэхгүй шүү дээ. Эхлээд ямар ч сигнал үр байсан үр суулгасан байна. Тэгээ тэр ургасаар хагаад ингээл алимтай болсон байна. Бидний амьдрал гэсэн мөн ялгаагүй бидний амьдрал болж байгаа бүх үйл явдал ямар нэгэн шалтгаантай ихэвчлэн энэ шалтгаануудыг бид өөрөө өөртөө бий болгоод байдаг. Өөрийнхөө үгээрээ, бодлоороо, үйлдэлээрээ. Тийм учраас шарын шашинт нөгөө бодол үгээр тэгээд үйлдэлээр биеэр нүгэл үйлдэж болохгүй гэж яриад байдаг зүйл чинь шүү дээ. Бусдыг хорлож болохгүй, өөрөө хүн шиг зөв амьдраа гэд шашнууд бидэнд бас юм ёс суртахууны ойлголтыг өгөөд байдаг. Эхлээд бол шашнууд хүнийг айлгадаг байсан, айлгаж ийж. Чи одоо сайхан мэдээ чи одоо буруу хүн байвал чи нүгэл үлдээдэвэл тамд очно шүү. Тэгэл тамд бол ингэж шамаа ингэж зовоон тарчлаа чи ингэж өхө үртлээ одоо бүр мөнхийн байдлаар чи ингэж зовон шүү гэдэг айлгаж ийч тэр зэрлэг юмыг ойлгохгүй байгаа хүн болж амжаагүй зэрлэг амтныг айцсаар нь наад зах нь эхлээд айцсаар нь жоохон ч гэсэн юм ойлгох ойлболох бусдын ирэх ашиг гэж байдгийн байна шүү. Тэднийг чи бас бодож амьдрах хэрэгтэй шүү. Бусдад муу юм битгий хий гэдэг нэг шашин бас ийм үрэг би бол гэсэн соёлын үүрэг өргөл бидний соёлтой хүн болгоход бас тусалсан зүйлүүд. А тэгээд ингээ энэ хүртэл сонсонгууд үржлүүлэл мэдээж нөгөө цаашаа ингээ сонсомоор судалмаар санагдаад байгаа байхгүй юу? Одоо өөр бусад векторыг бас ингээ сонсомоор санагдаж байна. Өөрийнхөө векторыг ч олмоор санагдаж байна. Хүүхдүүдийнхээ векторыг бас мэдмээр санагдаж байгаа байхгүй юу? Тэгээд одоо би ингээ багшаас юм асуух гэхлээр буруу юм их гад амьсан гэдэг. Эсвэл би амар хайрцагтай юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тэгээд нөө асууж чадахгүй байгаа юм шиг. Ийм зөвөөг яах гэнгүүт би яг нөө өөрийнхөө хайрцагтай ингээд тулгуурласан юм аа л хайрцаг дотор л бодох гад амьс санагдангүй ч асуулт асууж чадахгүй болоод. Зүгээрийн асуулт. Хоёр дахь нь болохоор жишээлбэл бид нэр өнөөдрийг болтол ингээд маш олон төрлийн юм хийж ахта. Айгүй их тийм хайрцагт ингээд яг өөрийнхөө векторээр ингээд өөрийнхоороо хүмүүсийг байлгах гэж хайрцгэлж ингээд туулгаж
шаардаж энэ бол ийм юм байна гэж бусдад мэдээлдэг ч юм нэг ийм мэдрэмж надад сая төрж байгаа байхгүй. Тэгээд тэрнээс албатай бид нэр маш их стресс бохомдол амьдралдаа болохгүй бүтгүү тэгээд бүх л юмыг энэ вектор гэдэг зүйлийг ойлгоогүйсээ болж айгүйх өөртөө тийм асуудал авчирч исэн юм шиг санагдаад. Тэр векторын энэ онлыг систем векторын энэ онлыг бол маш сайн судалж ингэ суралцах юм бол цаашдаа маш олон зүйлс яг таны хэлдгээр нөгөө ийм тайван болох юм байна. Хүмүүстэй харилцах харилцаа, нөлөрийн ажил амьдрал ингэ бүх зүйлийг маш хэрэгтэй юм. Ялангуяа бид нар болоод ингээ 30-тай, 40-тай ингээ хүмүүс байлаа. Тэгэхээр одоо энэ жоохон хүмүүсийг 3 наснаас нь эхлээд нөгөө векторыг нь оншилж ингээ гаргаад цааш нь чиглүүлэх боломжтой гэдгийг өнгөд амар яарж байгаа байхгүй юу? Манагч одоо 3 настай багна, том нь 15-тай, алигжээ өнгөрөөд 12 жил өнгөрөөд одоо мэдхгүйгээр ингээ явцсан байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо би багшаас нэм төрөө тасамаар байгаа юм нь одоо ингээ 15 хүртлээ ингээд ээж аав нь буруу чиглүүлсэн, магадгүй нөө мохоотсон, нөгөө захсыг чинь сэлгэж байгаа юм шиг, авих гаач байгаа юм шиг ингээ хоёрыг нь болгоо ийцэн байх вэ? Тийм. Тэгэхээр одоо цааштай ингээд энэ хүүхдүүдээ бид нар яаж ингээд яг өөрийнх нь зөв витер нөгөө векторыг зөв чиглүүлж явах вэ? Тэрэнд одоо ингээд үдсэж байгаа хүмүүстэй гаргалгаа чигин зааж өгөөч тий. За нэгдүгээрт өөрийгөө зэмлээд бол хэрэггүй шүү. За тийм ээ. Яад бол маш олон тохиолдолд манай хичээлдэр суусан эцэг эхчүүд аав ээжүүд тэгэл гинтхэн ингээд өөрийгөө зэмлээд камерад эхэлдэг байхгүй би хүүхдээ маш буруу хүмүүжүүлсэн юм байна шүү дээ. Би дандаа камерад эхлээс сууж. Хүүхдээ ивдсэн байна шүү дээ гэх тийм ээ. Хамгийн сайхан сэтэлтэйгээр л хийжсэн зүйл шүү дээ. Мэдхгүй байсан учраас мэдхгүй байсан хүнд бол нүгэл байдаггүй. Ягд бол мэдхгүйгээр хийж юм хамгийн сайхан зөв юм хийж гэж бодоол хийж штеп хүүхэд хамгийн сайн сайхныг л бид нар хүсдэг. Тэгээ бидний зовоос ааж жаргалтай байгаасаа хамгийн гол нь бидний ааж жаргалын сайхан амьдралын ойлголт бидний өөрсдийн энэ хайрцагтай ойлголт байгаа учраас тэрнээл багтаах гэж бодоод байна штеп. Тийм учраас одоо өөрийгөө зэмлээд хэрэггүй байдаг. А яаж засч болох вэ? А бүр том травмра мүсгчээг байх л гэж бодож байна. Травмуд чи бүр том сэтгцэн гимтэл тийм ээ маш хүнд ингээд хүн дээр хөөгдөд тусдаг. А гэтээ жижигэн жижигэн тийм дэгэнүүд суулгачдаг. Аа вэжүүд ингэж амжирах ястаа чи ингэх ястаа гэд ингээд дэгэнүүдийг зарим тохиолдолд өөртөө итгэлгүй болгочдаг хөөгдөг. Би одоо буруу хүн юм уу? Би одоо ингээд зүв ойлголтой зүв амьдрч чадахгүй байх гэдэг ч юм уу тийм ээ. А энийг хөөхд бол шилжилтийн нас дуустлаа хөгждөг юм аа. Шилжилтийн нас дуустал бүх юмыг өөрчилж болдог. Аа. Шилжилтийн нас дуустал. Харин яасан бэ? Зүгээр яагаад багсаа хэллээ шүү дээ. Ерөөс зэмэлж болохгүй гэдэг чинь өөрийгөө буруутгах зэйлэн дээ. Тийм. Аз үрээ. Зүгээр хараа. Энэ бол бүр иргэд буцалтгүй засч болохгүй юм байдаг. Байхгүй. Яад бол ялангуяа хүүхэд жоохон том болоод ирэхээр өөрөө манай сургалтанд бас суух боломжтой. Ухаараад юм ухаарлуу төрдөг байхгүй. Бидний хичээлийн манай хичээлүүдийг ойлгуулахад бол та нарт зөв ойлгуулахад бол зөвхөн мэдээлэл өгдөг хичээлүүд биш. Сэтгэл засал хадгалах юм өгдөг байхгүй. Тийм ээ. Магадгүй энэ бол эцэг эхийн буруу биш шүү. Нэгдүгээр хэлье. Хүүхэд яагаад ийм болцсон бэ? Эцэг эхийн буруу биш. Яад бол бид бүгдээрээ бүтээгдэхүүн. Эцэг эхин ч гэсэн өөртөө бүтээгдэхүүн. Өөрийнхөө аав ээжийн бүтээгдэхүүн байхгүй. Тийм ээ. Биднэрт ондоогоор байх боломж байгаагүй л байхгүй да. Ондоогоор ондоо хүн болох боломж байгаагүй. Яг л бидний аав ээж ингэж үсгэсэн. А магадгүй бидний аав ээж гар гурдаг байсан, цолддаг байсан юу гэдгийг тэд нар ч гэсэн ад жаргалгүй хүмүүс байсан байхгүй. Тэд нар ч гэсэн ондоогоор байх шанс олдоогүй байсан. Өөрөөхөө чадах хатгаараа л тэгэл хийж чадах бүх юмнаал бүх юмаал хийсэн. Хүүхдүүдэд чадах бүх юмаал өгдөг байхгүй аав ээжүүд. Өөрийнхөө зүв гэж бодож байгаагаар. Тийм ээ. Тэрнээс бол тэр бол юу биш шүү. Ямар нэгэн тийм заримдаа том болсон хүүхдүүд ингээд аав ээжтэй гомдлоод байдаг. Гомдлоо хоцорч гадаг. Ээж намайг ингэдэггүй байсан, аав намайг ингэдэггүй байсан, зөвшөөрдөггүй байсан. Ингээл бухимдаад эхэлдэг байхгүй. Эсвэл дандаа манай хүүхдүүдийг юу намайг ихчтэй харьцуулдаг байсан. Заавал би хийч чад. Бид ондоо хүн гэж хилээлсэн. Заавал ихч чи ингээд энэ тэгээд энэ чи өөрөө ингэхгүй ингээд намайг дандаа зэмэгдэх. Чигээ хар, тэрийгээ хар гэл тээ. Ингээд хүүхдтэй харьцуултаа тэгээд тийм хүмүүжлийн алдаа нуу зөндөө байдаг. Яагаад бол бидэнд хинч сайн аав ээж байхыг заадаггүй. Зөв сайн нөхөр ихнэр байхыг заадаггүй. Сургуулийн хичээл орж ирэх. Тэ мэ. А байгалийн чамаар тийм хүмүүжил явагддаг.
бид нар ном уншдаг жишээлбэл номон дээр яаж эмэгтэй хүн бие авч авдгийг, эрэгтэй хүн джентльмен жинхэнэ хоёр баатар хүн шадар зэрэг яаж бие авч авдгийг, жинхэнэ леди эрхэмсэг эмэгтэй хүн бие яаж авч авдгийг ингээд номон дээр зөв номон дээр бүгдийг зааж сургасан байгаа. Уулын үйл зөв номоор бид нар ингээд уншаад хар багаас ингээд зөв идэй санаанууд бидний толгойн зөв тэгээнүүд суусан бол бид нар тийм байдлаар үздэг. Аав ээжийн нөлөө маш чухал байдаг мэтэж. Хамгийн түрүүнд аав ээж нь өөрөө дотроо хоёулаа маш зүг харьцаатай. Тайван хүүхэдтэй ингээд илүү дутуу яг мэдээж уурлах үе байна штэ. А гэхдээ бол үргэлж тэгээд байдаггүй. Уур уцаартай аав ээжүүд хүүхдэд ингээд хэцүү нөлөө үзүүлчдэг. Хүүхэд хөгжиж чадахгүй болчдаг. Ягаад бол аюулгүй баталгаатай орчин гэдэг юм байхгүй болчдаг байхгүй хүүхдэд. Тэгэл хизээ дээр согтуу аав гарч ирээ, орж ирээл хизээ ингээд ээжийг цохоол, намайг загнаал ингээд шийтгээл ингээд үргэлжийн төгшөөртэй байна штэ. Хүүхэд хөгжиж чадахгүй байгаад байна. Ягаад бол үндсэн шаардлага хэрэгцээ нь хангалттайгүй штэ. Аюулгүй баталгаатай орчин нь бүрдэж өгөхгүй байна. Үндсэн шаардлага хэрэгцээ. Тэрэн дээр тулгуурлаад дараа дараагийн бүх юмнууд нь пирамидчил хэрэгцээнүүд хөгжих боломжтой байдаг байхгүй хүүхдээ. Тийм байна. Тэгэр асуултын ихэнд юу байлаа би одоо бас Тэр чи хавьлаа сэтгэл зүй зөвлөгөө аваад шокд авчихад ирсэн. Тэр би бас жоохон ярианаас юунаас хацаагаа жоохон ингээд хариулт ондоо тийш чиглүүлж чиг юм. Тэгэхээр аль нөгөө хоцорсон гэж бол нөгөө бодохгүйгээр өөрчлөлээ нөгөө чиглүүлээд явах болцоо. Болцоо байна. Өөрийгөө олоход нь туслахад тусалж авах хэрэгтэй гэсэн үг байхгүй аав ээж. А хүүхэд ч гэсэн өөрөө жоохон том болоод 14 нас хүрээд манай сургалтанд сууж болно. Тэрм ч гэсэн бас янз янз тийм хуучин гомд бол бохимдал байдаг юм бол чөлөөлөхөд туслана. Өөрийгөө ингээд чигээ олоход нь туслана. Өөрийгөө таньж мэдхэд туслах зүйл бол тийм ээ. Зориуд энэ 14 нэмэх гэж болгоцсон байгаа юугаа. Сургалтын насаа. Юу багшаа одоо ингээд энэ яриаг одоо энэ хүртэл сонссон аав ээж нар одоо яг битээр хүртэл ингээл одоо яг ингээл одоо хитгэн цаг гаргахны сонсоход л юм байна шүү дээ тий. Хөшөө илүү нэмж мэдээ. Хөшөө илүү хүүхдээ тий авчираад уулзаад энэ систем векторыг ойлгоод энчэнээс ингээд хүүхдээ одоо онцлуулна гэж хэлвэл одоо зөвхөн хөлөө буруудах. Би одоо үгүй хүртэл одоо яхаас бодоод байна шүү дээ. Буруу хэлчихв гэх. Вектора мэдэж авах тий. Ингийг гэвэл яаж холбогдож яаж энд хурж ирэх вэ тий. Энэ та нэг юу за гайдлч өгөөч. Холбогдож болно, ярилцуулж болно. Аа гэхдээ эхлээд би бүх хүмүүс зөвлөдөх тэртетэргүй. Бүтэн курс сургалтын суу манай. Тийм ээ. Тэгэж би зөвлөөд байдаг. Ягагт бол ингэхгүйгээр зүгээр хүнд векторыг хэлж өгөөд ямарч нэмэр байдаггүй. Хүн ойлгохгүй шүү дээ. Вектор гэдэг нь нэрний цаа за өөрт чи одоо энэ хүн анаальтаа сонсголтой хүн байна гэж хэлчлээ. Нөгөө хүнд бол арьстай хараатай хүн байна гэж хэлчлээ. Тэглээгээд яах юм? Юу ойлгох юм? Эний цаанд юу нуугдаад байгаа тийм ээ? Ойлгох хэрэгтэй болж байна. Энэ хүн чи яг яагаад ийм хүн юм бэ? Зүгээр л ийм хүн байна гэж хэлэхээс гадна яагаад энэ хүн иймэр байгаа? Энэ хүн ингэж хөгжигдэн, яг ийм байдалд болоод хөгжигдэн юу нөлөөс юм? Магадгүй хүүхэд насны өөрийн тэр тайлагдаагүй асуудлууд, травм, гэмтлүүд байж болно шүү дээ. Буруу суудсан ихтгэл үнэмшлүүд, буруу үзэл бодлууд ингээд бүрдсэн байж болно шүү дээ. Танда хамгаалтын байдалд амьдраад байна тийм ээ. Өөрөөч хинч итгэж чадахгүй байх, зөв харилцаа холбоо үүсгэж чадахгүй байх, хүн болгоны харт цэрдэл. Дандаа хүмүүсийн тухай муухай бодоод тэгэхээр яалтчгүй эргэн тойрон амьдрал тийм л байна шүү дээ. Бидний эргэн тойрон орчин маань, амьдрал маань бидний доторх сэтгцийн маань тусгал гадна харагдаад байгаа зүйл. Миний дотор ямар байна? Гаднаа ч гэсэн би тийм нэг болж хараад байна. Ад жаргалтай хүн бол эргэн тойрон ад жаргалтай сайхан хүмүүс л байна шүү дээ гэж хараад байна. Стресстэй, бухимтай, уур уцаартай хүн бол эргэн тойрон дебилүүд тийм ээ. Хүмүүжлгүй буруу хүмүүс байгаад байна тэр хүний үед. Өөр хэлбэл бидний хандлага, бидний амьдарч байгаа амьдрал маань бидний доторх сэтгэл санааны байдлаас шууд шалтгаалж байна. 100% хамааралтай байна. А эргэн тойрон амьдралаа бид яаж өөрчлөх вэ гэвэл өөрийгөө л өөрчлөн. Өөр хэнийгч бид өөрчилж чадахгүй. Ганц цорын ганц боломж өөрийгөө л өөрчлөх. Өөрийгөө таньж мэдэх гэх юм тулд эхлээд өөрийгөө таньж мэдэх. Тэгэл таньж мэдсэн хүний бүхэн дотор нь аяндаа зүв зүв ингээд тохиргоон хийгдэл явчихдаг. Хичээлийн дундуур өөр хүмүүс засраад эхэлдэг байхгүй. Бүр биений блокод хүртэл тайлагдаад. Хүмүүс даралт ихсгээ болчихдаг, зүрх нь өтгөө болчихдаг, үтх нь хатгаа болчихдаг. Ингээд арилж өгөхгүй байсан батхууд арилж чинь. Тэ мэ? Өөрөө хичээлийн дундуур
Үр дүнгүүд гараад ирдэг. Үр дүнгүүд шууд зөвхөн сэтгцийн түвшинд биш, бас биений блокод дагаад тайлагдаад тайлагдаад. Биений бүх хямрал гарч ирж штэ. Тэгнэ гэсэн. Тийм ээ. Тэгэхээр одоо энийг үзэж байгаа хүмүүс тал нөгөө өөрийгөө таньж мэдээд өөрийгөө өөрчил жижиг нөгөө бас тийм өөрчлөлт нь болохоос биш, бусдаас тандаа алдаа хайгаал энэ ч болохгүй юм, тэр нийгмийн тэнцээ болохгүй юм, энэ чинь юм асуудал гарлаа гэж. Манай нийгэм ч одоо яг одоогийн байдлаар бол ерөөсө бусад руу дандаа чиглэсэн, өөрийнхөө нүдэнд хөргөсөн ш, бусдын нүдний өргөсөйг дандаа ингээ харж ирдэг тийм одоо байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол одоо ингээ монголчууд аяараа эмтлийг бас маш сайн судлах юм бол одоо энэс одоо ангижрах ч юм уу, энэ стрессээ салах ч юм уу тийм болцтой юм шиг. Хоёрдугаар та аль руу хэлсэн нөгөө нэг ийм одоо үе яадаг жишээлбэл шашин дээр одоо хүмүүс нөгөө тахил өргдөг байсан бол одоогийн шашин өөрчлөгдсөн байна. Одоогийн шашин тэгвэл шинжлэх ухаан ярьж ингээд нэг юм үеичлэл ийм хувьсэл яваад. Тэгэхээр одоо яг таны ярьж байгаа одоо систем векторын сэтгэл зүй бол одоо дахиад ирээдүйн дараагийн шатны одоо хүмүүсийг гаргаж бэлдэж гаргаж ирэх юм одоо шин үе боёо аа гэж хэлж байна гэж байна. Өнө өнө. Өөрчлөлтийн одоо үе явж гин гэж одоо ойлгоод байгаа. Ойлголоо. Зүг. Тэгэхээр энэ өөрөө тодорхой хугацааны дараа маш олон хүмүүс одоо хөрсний дараа үр дүн нь өөрөө ингээ хувьсэл шиг гарах юм болоо. Магадгүй тэрний дараа те маш олон ингээл хүмүүс суугаад хуучин цагт хүмүүсийн анх ингээд вектор сэтгэл зүйг ярахад те хүмүүс араатай шиг одоо ингээд хүлээж авч ийсэн ч гэдэм юм уу те. Яг нэг хүний илүү хүн тал руугаа ингээд нөө явж байгаа энэ хөгжилч улам ингээд сайн явах юм байна л гэж ингээд ойлголоо. Зүг. Одоо бидний нийгэм өөрөө биднийг тусгаарлаад байгаа нийгэм байхгүй. Яад бол хэрэглэний нийгэм. Амиа хичээж амьдар, чихэнд чүргүй, өөрийгөө хайрл гэд маш буруу өгдлүүд өгөөд нь шүү. Бид нар хамтарч ажиллах ёстой сүргийн хүмүүс. Би биний төлөө байх ёстой хүмүүс. А гэтэл биднийг тус тусдаа болгочих гээд шүү энэ нийгэм чи өөрөө. Тэгмээ. Яад бол одооны үе бол капитализм хэрэглэний нийгэм. А гэхдээ яалчгүй бас ялгаагүй хөгжлийн ингээд дараалаараа бид нар энэ үеийг заавал давчих ёстой үе байхгүй юу? Ингээд ч дараа чи үе шат руугаа ороход бэлэн болж байна бидний сэтгэц. Дараа дараагийн идэ санаанд хүлээж авахд бэлэн болж байна. Тэгмэ. Тэгэхээр бол юу хэлэх гээд байгааг бол өөрөө чи яг ярьж байгаа маш зөв хэллээ. Шин үе рүү хүн төрлөختөн шилжиж гээ. Би бинэ ойлгодог. Би бинэ үгүйсэгдэггүй. Байгаагаар нь хүлээж авч чаддаг. Би биндээ тусалж чаддаг. Өөрөөр хэлбэл бид нар одоо эгоистуд биш үү? Эгоистуд амиа хичээгчд. Одоо альтруистуд болж эхэлж байна. Аажмаажмаар. Өөрийн шинж тэмдүүд гарч ийн. Бусдын төлөө юм хийх чадвартай, хийх хүсэлтэй хүмүүс улам олширж ийн. Янз янзын бясалгын, йогийн курсууд, өөрийгөө таньж мэдэх курсууд юу гэдгийг, өөрийгөө хөгжүүлэх тийм хичээлүүд явагдаж байна. Тим талын багш нарт маш их болж байна. Тий. Аа би түрүүн хэлжсэн шашин бол хийж чадах бүх юмаа хийцээ. Одоо бол хүн төрлөختний хэрэгцээг хангах чадхгүй болчиход байна. Цааш тий дараачийн хөгжлийн хэрэгцээг. Одоо бол бид нар үрээ дараачийн хөгжлийн хэрэгцээ хангахын тулд ийм систем вектор сэтгэл зүй гэдэг юм бий болчиход байна шүү дээ. Бас л ялгаагүй хэрэгтэй болсон хүмүүс ойлгох чадвартай болсон үед нь шат дараалаар бүх юм ингээд цаг нь болсон үед нь гарч ирж идэг гэсэн үг байхгүй юу? Эволюц. Эволюц явж байна. Бидний сэтгцийн хувьсэл явагдаад байна. Би бол одоош ингээд эволюцар явсаар байгаа би бол хөгжөө дууссан. Одоо сүүлчийн нэг 100 мянган жилийн өтөш бол бидний сэтгцэл ажмаажмаар өөрчлөгдөл явагдаад байна. Дуусаагүй байна бас тэр юм тийм ээ. Бид нар сэтгцийн эволюцийн хувьсгалын үе одоо явж байна тийм. Ирэнд явж байна тийм. Одоо ингээд сонсохоор нөгөө бид нар агиох гардаг одоо юм асуудал бол нөгөө нэг хүмүүс мэрэглээ буруу сонгох. Тэгээд нөгөө 4 жил сурсныхаа дараа ажил дээр гарсныхаа дараа би шал буруу юм сонгочихжээ гэвэл эсвэл нэг ажилд орчоод залуучууд ингээд ажиллаж байгаа хин яг миний хүссэн ажил биш байна гэж болдог. Гэр бүлтэй олонгуудаа миний сонгосон амьдрал биш байна. Би ийм хүнтэй амьдрэ гэж бодоагүй гэл. Аа тэгээ юу ингэ бүх сонголтууд дээрээ ингээд дандаа эргэж ингэж буцаад байгаа юм байдал бол яг одоо маш их байгаа штэ. Тим учраас маш их гэр бүл салт байдаг. Тим учраас маш их мэрэгчлээ өөрчлөлдөг, хожуу ажил мэрэглээ салдаг. Гинэ тувараа бизнес эрхэлжсэн болоо нэг юм игээл ингээд бид нэр ингээд баян өөртөө ингээд өөрчлөл нь арчааш яваал тий. Энэ өөр нь өөрийгөө таньж мдэггүй явсны үр дүн үү? Тий. Дандаа л бидний проблема дандаа энэс л болж байгаа шүү дээ. Би өөрөө хин бэ гэдгийг ч ойлгохгүй байна. Иргэн тойрог хүмүүс ямар хүмүүс вэ гэдгийг ч ойлгохгүй байна. Тэгэл миний дотор байгаа зөрчилдөөнүүд байна. А бусд хүмүүстэй ингээ харьцаандаа ч гэсэн би зөрчилдөөд байна. Тэ мэ. Яг өөрийнхөө тэнцвэртэй байдлаа олж чадахгүй байна энэ социум нийгэмд.
тийм ээ. Бус энэ сөрөг дотроо эртний хилээр ирэх юм бол сөрөг дотроо хаан байх хэвээр би болохгүй юм. Тийм учраас тэгэл бустай ятгалгаад автаал буруу мэрэгчлээ сонгож гээ. А гэхдээ таанад хэлэхэд бол тэрэнд харамсаад хэрэггүй байдаг. Яагаад бол энэ бүх бидний өмнөх туршлага бидний хөдөлсөөр хөдөлсөөр зөв зам руу гарахын тулд байгаад байна. Бидний зовлон ялгаагүй. Хүн ч зовж ээж юм сураад байна шүү дээ. Зохгүйгээр юм сурч чадахгүй байна. Хүн сурахад хоёр арга л байна. Нэгдүгээр тал нэмхээ сурах. Өөр хэлбэл амьдралаас тааш алавч амьдржийг бол хийж байгаа юмдаа итгэлтэй тэргээ хийж чадчихээн. Тэгэд улам их амжилт гаргаад ээлж дараа дараагийн амжилт руу ингээд тэмүүлэл яваад байна. Кайф та байна тэр нь. Энэ чинь зөв хөгжил тийм ээ. Яг би байгалийн өвөгдлийн дагуу амьдарч яана л гэсэн үг. Ашиглах хастай юмнуудаа ашиглаж гээд хөгжүүлж чадах юмнуудаа хөгжүүлсэн байна. Энэ бол маш зөв. Хамгийн зөв зам. А дийл ихэнх тохиолдолд чадахгүй байгаад байна. Ихэнх тохиолдолд хасгаар өөр хэлбэл амьдралд ташуурдуулж байж, зовж ийж. Зовлонд хямрал дунж ийж, сэтгэл нь ударч ийж, тэгжээж энэ бүх зовлон биднийг түлхээд нь шүү дээ. Зөв замаа олоо. Зөв замаар чи явахгүй бол амьдрах хэвээр амьдралаараа явахгүй бол чи ингээд зовоод энэ шүү гэд бидэнд хэлээд байсан шүү дээ. Ташууртаад байна, шийтгээд байна амьдрал зовлонгоор. Тийм учраас бид нар өөрийн ирэхгүй ийм үедээ асуултууд асуултынхаа энэ хариултуудаа хайж эхэлдэг. Ингээд зөв үүдийнхэн зөв сэтгэл зүйчдэр ирж гээ, янз бүр сургалтын дээр ирж гээ, эсвэл дам бүдээр очиж гээ. Тийм ээ. Янз бүр ингээд тусламж хайгаад явдаг. А тэр үед бас ингээд бидний сэтгэц илүү нээлттэй хариултуудаа авахд бэлэн болдог байхгүй юм зовсон үедээ. Тэрс зохгүй байвал би хариултаа хайхгүй шүү дээ сайн чинь яах юм тийм ээ бүхэн сайхан байвал тэгэл би хөвчихгүй зовлонгууд бидний хөвжүүлээд байна энэ фрустрац зовлон фрустрац бидний хөвжүүлээд байна өөрчлөх гэж өөрчлөхийн тулд замаа олохын тулд бидэнд ингээд улахт нь тусдаад байна гэсэн үг байхгүй тийм ээ энэ фрустрац харамсаад хэрэггүй байдгийг өөрөөр амьдрал бас учир шалтгаантай байсан тийм ээ Одоо тэгвэл багшаа ингээд хүүхдүүдийн сурахын арга барилын хувьд ингээд харангууд чихэлэл бидний өнөөдөр ирсэн энэ сургалтын төв маань өөрөө мэдээс л одоо хүүхдүүдийг диктаторны ч юм уу тэгээд зовоогоо зодоол ч юм уу мэдээд сурахгүй аа гэхдээ би ингээд заримдаа ингээм сонсохлоор хүмүүс тэгэлээд байхгүй одоо тэр сургал амар диктатортай хүүхдийн машинс шахдаг тэнцээс төгсөн хүмүүс илүү одоо мундаг одоо тийм хүмүүс гарч ирдэг чихэлэл Монгол төркийнхэн бол тэгдэг ингээд гэсэн ийм юмнууд байдаг А Монгол хүүхдүүдэд л хараа юм чөлөөтэй эрх чөлөөтэй Америк юм сургалтын систем бол зохихгүй. Манайхаа ер нь л бол ингэж яхан шахуулж нөдүүлж ингэж л юм сурдаг энэ төргээл ийм өөр өөр юм хоорондоо зөрчилдөг юм сургалтын арга барилуд байгаад байгаа байхгүй. Тэр та энэ тал дээрээс юу гэж зөвлөх вэ? Аль аль нь байх хэрэгтэй. Хүүхдийг 100% хайраар хүмүүжүүлэх аргагүй. Одоо жишээлбэл та нар харж ирсэн байх баячуудын маш баяа айлын хүүхдүүд бүх юм байна тийм ээ. Ямар ч юм хүссэн тэгэл тэр нь биелэгж шинэ машин авъя ээжээ Ошаа өтер төр машиныг авчраад өгч जैन тийм ээ. Ингээл баж кар ботсон. Ба минийхөө машин. Юу гэдгийг. Яг одоо жоохон тоглоом юугаар хэлж जैन л та. Ямар ч хүслийг биелүүлэх боломжтой байгаад ахаар ямар ч гачигдлыг мэдрэхгүй байгаад ахаар хүн хөгждөггүй байхгүй. Амтнаар үлдчихэд ээ наа гэсэн үг байхгүй. Амтнаар үлдчихэд. Тэгээ том болсон энэ хүүхэд галзуурж эхэлж जैन. Хар тамхи хэрглэж эхэлж जैन. Алгуулж эхэлж जैन. Яг тийм шоу партинаас салахгүй. Тэгэл үнтэй тэр машиныг өндөр хуртаар шинэ готомжаар тавьчихаа, усад аваар хийж гэн, хүн таарж гэн. Эсвэл өөрөө ингээд бертиж гимтчихээн, тийм ээ. Өөр хэлбэл хүн болж чадахгүй байна юм нөхцөлд. Хайр чирэгтэй нөгөө талаас нь зүв дарамт чирэгтэй. Зүв дарамт. Зодох гэсэн үг биш шүү, тийм ээ. Албадлаг хэрэгтэй байдаг байхгүй юу? Айл айл нь. Зүг хийцгаарлал. Бялуу ба ташуур. Айл айл нь хэрэгтэй байдаг байхгүй. Тэгжээш бид нар энэ хоёрыг тэнцвэр дээр алийг хизээ яаж хэрэглэх вэ гэдгийг яг харин зүг юутай байх хэрэгтэй. Хүүхэдэд заавал тийм гашигдал хэрэгтэй байдаг. Өөрөө хичээл, зүтгэл, хөдөлмөрөөрөө юм олох тийм туршлага хэрэгтэй байна. Тэр нь шагнажчих ястай. Би хичээж ийн өөрөө тийм ээ дандаа аав гэж бэлэн май гэд өгчөөгүй. Нэг гашигдал байна. Би өөрөө тэрний төлөө хичээж ийн. Чих боломжийг гаргаж өгөх хэрэгтэй. Хичээх боломжийг гаргах хэрэгтэй. А сургууль өөрөө тийм албадлагын систем шүү дээ. Дүн тавьж ийн, багш нар хичээлээ хийхэд шаарж ийн, гэрийн даалгавар өгч ийн. Өөрөө юм албадлагын систем бол сургууль. Яалтчгүй байх хэвээр зүйл. Аав ээжийн зүгээс яах хэвээр гэвэл хүүхдээ уже зөв чиглүүлэх хэрэгтэй дугуйлан мугуйланд явуулж явах. Хүсэхгүй байвал тэгэл болно. Зондоо дугуйлан юу вэ? Тэ мэ? Тэгжээч хүүхэд өөрөө хүссэн юм аа олж эхэлнэ. Өөрөө авьяасууда дэлгэж эхэл. Дэлгэх дэлгэх боломжтой. Хүчээс орж штэ. Аа энэ үү би илүү сайн хийж чаддаг юм байна. Таашаалаар тэр мэдрэгдэн өрт. Хийж хийгээд чадаал тэгэл таашаал авдаг хүүхэд. Тэгвэл энэ хийх ёстой зүйл мөн байна гэдэг. Игэвчлээ аав ээжүүд ингэж таамгаар хийгээд нь шүү дээ.
таамаглаж систем векторын мэдлэг мэдлэггүйгээр ч гэсэн таамаглаж гэсэн хүүхдэд ингээд зөв нэг зөвний хийх гээд шахалтанд оруулах гэж хичээгээд байгаа шүү дээ. Буруу биш. А гэтээ систем векторын сэтгэл зүйн мэдлэгтэйгээр илүү сайн хийх боломжтой болно л гэсэн үг байхгүй. Бүр оновчтой. Анхнаасаа хараад энэ хүүхдэд гомдол бухимдал үүсэхгүйгээр зөв чиглүүлэх. Тийм ээ. А жоохон бухимдал хүүхдэд хэрэгтэй. Огт бухимдалгүйгээр, огт стрессгүйгээр хөгжихгүй бид нар. Тийм жижигэн жижигэн гачигдлууд, стрессүүд, биелэгдээгүй хүслүүд хэрэгтэй. Тэр чинь давхар мотивац болж идэх хөгжиж явах. Тэр юм хүссэн юмны төлөө явах мотивац болж идэх байхгүй. Аль аль нь хэрэгтэй өөр хэлээ зөв хослуулж хэрэглэх хэрэгтэй гэсэн үг байна. Бялуу, баа ташуур. Зөв байна. За ёстой гоё сэнгэлээ за. За ингээд дуусгая та тий. Тэгвэл ингээд цаашаага яриад дахиад сдэв гаргаал ингээд яриад явал айгүй их юм байна л да. Тэгээд тэр орон зайгийн үдсэн усууд маань өөртөө биеэрээ ирээд тантаа уулзаад хүүхдийн сургалтанд суулгаад ингээд тэр орон зайгийн бас үлдээе гэж бодож байна. Тэгээд багшид маш их баярлалаа. Өнөөдөр яг өнөөдөр би мдээгүй төрөлдөж авсан юмнууд айгүй их ойлгож авлаа. Ойлгож авсны ар дээр айгүй томор уучлалт гуймаар санагтчлаа ингээд буруу бодож явсан байх шүү гэдэг юм их тий. Тэгээд энэ бүгдийг ойлголж өгсөнд маш их баярлалаа. Маш их баярлалаа. Зүгээр намайг үрсэнд маш их баярлалаа. Тий. Тэгээд одоос өнөөдөр энэ болцоог гаргаж өгөөд бидрийг бас ингээд өнөөдөр сургалтынхаа төвтэй танилцуулаад вектор гэдэг зүйл байдаг аа гэдгийг анх танилцуулж өгөөд өнөөдөр ийм гоё сургалтынхаа төвд танилцуулсан Anner Kids Club-ийн хамт олондоо маш их баярлалаа. Тэгээд эдний маань сургалтнаас өөрөө яг хүүхдүүдийн вектор дээр ингээд тулгуурлан систем векторын сэтгэл зүгээр дамжуулан хүүхдүүдийг боловсруулах, а дээрэс нь ээж ав ар гэрийнхэнд нь бас энэ мэдээллийг өгөх, а дээрэс нь бас одоо энэ бүх боломжи гаргаж өгөх юм гоё сургалтын төвөө ингээд танилцуулж одоо өнөөдрийн нэвтрүүлэгт орлоо. За тэгээ өнөөдөр хамт ясан та нартай маш их баярлаа. Баяртай. За баяртай. Баярлалаа.